Өглөөний мэнд. Энэ өглөөний амар амгаланг айлтхая. За бид хотын сүм өнөөдөр хаана явна вэ гэж. Өнгөрсөн өдрүүдэд өнгөрсөн 2-7 өдрийн турш миний сэтгэлд бодолд маш хүчтэй бодсон ойлголтоо хуваалцъя. Өнгөрсөн 7 өнөгт энэ өмнөх бүтсэн өдрүүдэд яригдсан байгаа тийм. Ер нь 2017 он бол өөрөө ариун сүсний бодит илэрхийлэн жил. Хүүгийн засаглах эрхмэл хүчний жил. Энэ одоо битрэй брэнд үг шүү дээ. Тэгээд эцэг өөрөө тогтоосон шийдвэрээ өөрөө өмнө гарч ирээд гүйцэлдүүлэх цаг гэж байгаа шүү дээ. Энэ дээр бол бид нар бүгд төвлөрсөн байгаа. Энэ бол дуулал 110 байхгүй юу? Бид нар дуулал 110 дотор амьдарч байна. Хөдлөж байна. Үүнтэй холбоотой шинэ гэрээнд 1-р Коринт 15:23-аас 28 бол яг өнөөдрийн бидний амьдрах цаг байхгүй. Бидний амьдралын бодит цаг хугацаа байна. Тэгээд эндээс над хоёр юм бодох. Маш хүчтэй бодогдоод байгаа. Эцэг өөрөө шийдтсэн тийм ээ. Эцэг өөрөө шийдтсэн баг. Юугаа шийдтсэн бэ гэхээр дуулал 110-д тэр хэлсэн байгаа шүү дээ. Мэлхизедекийн хэрэгмийн дагуух мөнхийн тахилч болгоно чамайг гэсэн байна. Тэр хүүгээ мөнхийн нэг удаагийн мөлхизедекийн хэрэгмийн дагуух тахилч болгоцсон байна. Тэгэнгүүтээ хүүгийнхаа дотор биднийг харцсан байна. Тэгэхээр энэ бидний хувьд шин дараалал байхгүй юу? Одоо бид мөлхизедекийн хэрэгмийн дагуух шин дараалыг хүлээж авахд бэлдэх ёстой. Бэлэн болох ёстой. Нэгт, хоёрдугаард үүний дараа эцэг хүүгийн байрлаг гэж тэнгэр газар дээр хамгийн хүчрэхэг байрлаг барилдлага руу орно бид. Ингиж гэмээн хаанч л өөрөө хаанчлын чуулган ч өөрө бүрэн утгаараа байгуулагдах байхгүй юу? Христ Есүс ирээл, Есүс төрсөн, тэр амьдэрсэн, хөдөлсөн, тэр загламай цовдлогдсон, тэр өгсөн, тэр цусаа урсгасан, тэр дахин амьдгцэн дээш өргөгцсөн. Ингэхдээ тэр харанхуй гэм нүгэл там үхэл бүгдийг ялан дийлсэн тийм устгсан бүр сүрүүлсэн байгаа. Тэгээ дээш өргөгцсөн тий эцгийн баруун гар талд эзэн Есүс Христ гээд тэр заларч байгаа. Тэр залраад зөвхөн заларсан төдий биш тэр үйл үзэгт хаанчлыг хүлээж авсан. Үйл үзэгдэх хаанчлыг хүлээж авсан. Тэр үл үзэгдэх хаанчлаа өнөөдөр газар дэлхий дээр чуулганараа дамжуулж гүйцэлдүүлэх гээд байгаа байхгүй юу? Үл үзэгдэх хаанчлыг бид нэр яриад байгаа шүү дээ. Та хаанчлал одоохондоо бодтер хараагүй байгаа. Харин Христ дахин ирэх үл үзэгдэх хаанчлын төгсгөл ирэх байхгүй юу? Тэгээд бодит хаанчлал ирнэ. Хаанчлалыг бүх нүд чигтэй бүхэн харах нүд бүхэн харах болох байхгүй юу? Зүрх бүхэн харна, сүнс бүхэн харна, өхөгстэйс бүгд амьлуулагдана. Тэгээд тэр чинь өөр жинхэнэ утгаараа амийн хаанчлал болохгүй. Амийн сүнсний хаанчлал, амийн хуйлууд жинхэнэ утгаараа бодтоор харагдах байхгүй. Бид нар энэ дотор амьдарч байна. Өнөөдөр одоо би хэдэн ишлэл уншия. Үүний өмнө Бурхан бидэнд юу ярьж аваа гэхээр Мэлхизедекийн хэрмийн дагуу бид нар урд нь ярьж ирсэн л та. Гэхдээ өнөөдөр альбан ёсоор пастор би эхлүүлчихв те. Бид нар үнэхээр нухацтай явна энэ зүйл дээр. Гэхдээ би өнөөдөр Мэлхизедекийн хэрмийн дагуух мөнхийн тахилчийн шин дараалыг тунхаглаж байна. Хотын сүм дээр. Энэ үндэстэн дээр би тунхаглаж байна. Есүсийн нэрээр. Амен. Эхлэл 14:17-25. Би уншия, та нар ч гэсэн гаргачаарай. Хамтдаа явъя шүү. Авраамыг, Хедорлаомерыг хамсаартан хаатай бут зохиод буцаж ирэхэд нь Содомын хаан Шавегийн хүндэд тэр нь хааны хүндээ түүнийг утгаар хурч ирв. Салемын хаан Мэлхизедек талх дарс аваад гарч иржээ. Тэрээр хамгийн дээд бурхны тахилч байсан бөгөөд Авраамыг өрөөж өгүүлрэн
Тэнгэр газрын эзэн хамгийн дээд бурхан Авраамыг юрөх болтугай. Та нарын дайсны гарт чинь тушаасан хамгийн дээд бурхан магтагдах болтугай гэв. Авраам түүнд бүх юмны 1/10-ыг өгчээ. Авраам түүнд бүх юмны 1/10-ыг өгчээ. Содомын хаан Авраамд хүмүүсийг надад өг. Эд хөрөнгөгийн чи өөр аав гэсэнд Авраам Содомын хаанд би тэнгэр газрын эзэн хамгийн дээд бурхан эзэнд би чинийх гэдэх юмнаас юу ч авахгүй. Ширхэг утас ч юм уу эсвэл уловчны уяач авахгүй гэж тангарсан юм. Чи би Авраамыг баян болгосон гэж хэлэх вэ? Гагцгүй энэ залуусын эзэн зүйл болон наттай цуг ава Анер Ишгөл Мамрын нарын хувиас өөрөөж авахгүй. Тэд өөртөө хувийг авах гэжээ. Энд мэдээж та дараалал мэднэ. Бурхан Адамын оронд Авраамыг сонгос, тийм ээ. Тэгээд Авраам бүх үндэстний хамгийн анхны анхдагч эцэг нь өөрөө бол мөн. За ингээд Салемын хаантай Авраам учирсан байна. Салемын хаан мэлгэцлэгч өөрөө хамгийн дээд нэгэнтэй шууд хайцдаг нэг юм байсан байхгүй юу? Энэ чинь нөгөө Леви удам Авраамын юу Аароны тахилч нараа шал ондоо юм аа. Тийм учраас цоо шин дис дараал гэдэг байхгүй юу? Тэнгэрээс мөнхийн улсаас хамгийн дээд нэгнээс ирсэн түүний өөрийнх нь цэвэр санаачлагаар ирсэн дис дараал л байхгүй юу? Тэгээд тэр шууд харьцдаг ус тий Авраамыг талах дарсаар ерөөд мэдээж Христ Есүсийн ерөө бэлэгдэж ерөөсөн байгаа. Тэгээд энэ ерөөлийн дараа Авраам гэсэн байгаа шүү дээ. Тэгээд Тэнгэр газрын эзэн хамгийн дээд бурхан Авраамыг өрөхөлтгөө гээд бурханы Авраам болгочихж байгаа байхгүй юу? Авраам энэ цагаас эхлээд нэр нь мөн чанар нь өөрчлөгдсөн төдийгүй бурханы Авраам болсон байгаа. Тэгээд эннээс өмнө одоо ингэж байгаа шүү дээ. Би Тэнгэр газрын эзэн хамгийн дээд бурханд эзэнд би чиний гэгдэх юмнаас юу ч авахгүй, ширхэг утас ч авахгүй гэсэн. Тэрнийхээ өмнө 1/1 өргөцсөн байгаа. Энд та Авраамыг эхлэл намайг унсан бол Авраам энэний өмнө Египтийн хаан фараонтой уулзаж худлаа ярьцдаг шүү дээ. Үзэгсэлнтэй их нэрийгэ авчих вэ гэж яагаад түүнээс олоод өөрт нь хохирол өчих вэ гэгаад миний дүүгээ хилчихсэн. Тэгэд яг одоо энэ Мелхиседекийн эрмийн давх тахилч Салемын хаантай уулзаад ерөөлөнгөд Авраам энд бүр чин болцсон байгаа харагдаж байгаа хгүй. Тэр бүх юмныхаа 1/10-ыг өргөөд үйлдэл хийснийхаа дараа тэр бүр чин байдалд орсон байгаа хгүй. Түүний хараа зүрхэнд худал хуурмын бүр үр нь устдсан байгаа. Үр устсан худал хуурмын бүр. Өнөөдөр бид нар өөртөө худлаа ярьдгүй ч байж болно. Ярьдаг ч байж болно шүү. Та хянараа заа юм. Ярдгүй байлаа гэхэд эргэн тойрондоо бид нар худал хуурмыг ажиллахыг зөвшөөрчдөг. Энэ худал хуурмыг ажиллахыг одоо зөвшөөрөөд одоо үл тоохон зөвшөөрсөн гэсэн үг байхгүй. Энэ зөвшөөрсөний үр дүн худал хуурмыг ажилласаар байдаг. Тэгэхээр бид нар худал хуурмыг үндсээр нь тасдах ёстой. Эргэн тойронд нь тасдах ёстой. Тэгээд бид нар ер нь чин болох ёстой. Найдаа. Тэгээд Авраам бүх юмны 1/10-ыг өгчээ гэж. Би энд юу хэлэх гээд байна гэхээр Мелхиседекийн хэрэгмийн дагуух тахилчийн өмнө тахилч энэ дараалт руу орохын өмнө бүх бидний оюун санаа маш тодорхой болох ёстой. Зүрх сэтгэл маань маш зөв, цэвэр болох байх ёстой. Бид нар маш тодорхой ойлголтуудыг авах ёстой. Энэ ойлголтын өмнө бид нар Малах руу орох ёстой. Малах ном руу. Та Малах номоос Малахаас хаашаа зүгтж чадахгүй. Угаас бид нар энийг дайрж гарах ёстой. Дуулах ёстой. Тэгээ Малах руу очие. Бидний оюун санаа маш тодорхой цэг шулуун байх ёстой. Та үлэн зөвшөөрч байгаа тий. Зүрх сэтгэл цэвэр байх ёстой. Бид Давид хаан бидний надад цэвэр зүрхийг зөв сүнсийг өгөөч гэсэн байгаа шүү дээ. Бид нарт үргэлж зүрхээ хянжих хэрэгтэй. Цэвэр зүрх, зөв сүнс бидэнд бүр одоо 24 цаг байх хэрэгтэй. Намар ч ойрохгүй чин. Малахийн 3-р бүлэг 10 3-р бүлгийн 10-с
өншнө. 11-р ба өргөлөөр тана үндэстэн бүхэлдээ намайг луурдж байгаа тул та нар харагдсан. Би их сонь нэг юус урд нь анзаардгүйсэн байхгүй. Миний сэтгэл үнэхээр хөдөлсөн учраас хуваалцаж байна. Тана үндэстэн бүхэлдээ ихсэн байгаа байхгүй. Эн чин та 11 өгөөг учраас та харагдсан гэд ганц тон дээр юу яриаггүй. Жишээлбэл бид нар монголчууд бид нар монголоо л ярина. Монгол гэдэг үндэстэн бүхэлдээ намайг луурдсан гэж. Юугаар хэр 11 гэрхсэн. Тэгээд харагдсан гэж байгаа байхгүй юу? Тэгээ миний өргөөнд хоол хүнс байхын тулд бүхий л 11-ээ агуулхад авчираа гэсэн байна. Бид нар за өргөөнд бурхны агуулх байдаг байх нь шүү дээ. Тийм үү? Агуулх. Тэг хүн нэг бүр 11 би таныг 11 өгдөггүй гэж юус хэлээгүй. Хүн нэг бүр 11 өгөхөд танд зориулагдсан өргөөнд таны нэр дээр агуулх нэгдэх байгаа. Гэхгүй юу? Бид нар ганцхан агуулх юм а хураах юм биш. Таны агуулх одоо 11 энэ бүхий л 11 гэж яригдчихэж байгаа. Бүх юмний ч 11. Гэхдээ энэ 11 бол эдийн засгийн 11 мөн баггүй. Таны орлогын 11, мөнгөний 11 мөн. Энийг та 11-ийг өргөөнд тавьчирхаар таны нэр дээр агуулах нэгдэн. Тэр агуулах таны орлогоо хадгалах, хамгаалагдсан ашгийн агуулах нэгдэж байгаа байхгүй юу? Тэд энэ өргөөнд эцэг тэр агуулахыг өөрөө ханган. Одоо таны төлөө баялаг хураагдана. Та 11-ийг өргөөнд авчирхаар яах нь вэ? Эргээд өргөө таныг ханган. Яаж хангах вэ гэхээр яаж хангах вэ? Баяр хөөрөөр ханган. Нэгүсэл сүнслэг ойлголт илчлэлтэр баяр тэг зүвт байдлаар ингээд хангах байхгүй юу? Эн чи өөрөөр хэлбэл энэ би тэнгэрийн бодлого ярьж байгаа шүү дээ. Энд Тэнгэрлэг солилцоо явагдаад байгаа байхгүй юу? Тэнгэрлэг солилцоо. Өөрөөр хэлбэл та өргөөдөө зөв зохистой. Тэнгэртэй, тэнгэрийн бодлоготой зөв харьцан сурах хэрэгтэй л гэдгийг хэлээд байгаа. Энэ өргөө ч өөрө тэнгэрийн бодлогоор явдаг байхгүй юу? Тэгээд өргөөдөө зөв зохистой харьцаж өргөөнд дотор бөгөөд тэнгэрүүдэд та зөв байр сууриа эзлснээр яах нь би та нарын төлөө тэнгэрийн цонхыг нээнэ гэж. Та нарын төлөө ивэлийг халтал асах эсхийн талар намайг одоо өвгөр шалгаа гэд. Бурхан шалгуулах гээд байгаа байхгүй юу? Тэр бурхан бидэнд шалгуулахыг сайн дураараа намайг шалгаа гэдэг шүү дээ. Бурхан шалгуулах гэдэг байгаа байхгүй бидрээр. Тэгээд тэнгэрийн цонхыг нээнэ гэж юм. Тэр тэнгэрийн цонх чинь маш том юм байна. Агуу юм байна. Зөвхөн таны дээр, зөвхөн хотын сүм дээр биш. Энэ хот дээр энэ тэнгэрийн цонх нээгдэх байгаа байхгүй. Таны төлөө 11-ийг чинь өргөөдөө зөв харьцсны чинь төлөө тэнгэрийн бодлогод та дуулгартай хариуц дуулгартай байсны чинь төлөө бурхан цохилт хариу үзүүлж байгаа нь тэнгэрийн цонх нэгдэж байгаа хгүй. Энэ хотод тэнгэрийн цонхыг нээж байна. Тэгээд бид нар бол 100% ашигтай ажилласан. Аа, хста 100% л гэж ярьдаг. Бидний хэмжүүр бол тэр шүү дээ хамгийн том нь. Бурхан энд бол бурхны хэмжүүр бол юу гэсэн хайлтэл цал асгартал бэлхэм ийм хэмжүүр байгаа хгүй. Тэр ивэлээ Бэлхэм цалигт асгарлах хэмжээгээр асганаа. Тэгээд хотод асгана гэдээ байгаа шүү дээ. Тэгээд тэгснийхээ улмаас энэ хараалч арилж байгаа байхгүй. Үндэстэнд байгаа хараал ингэж арилж байгаа юм. 11 ингэж хот руу үндэстэн рүү холбогдно гэж би юусе бодоагүй байхгүй. Би юусе нэг ойлгоо. Үүнийг нээсний төлөө би үнэхээр талархаж байна ариун сүнсээ. Танд баярлалаа ариун сүнсээ. Дараа нь бурхан хоёр зүйлийг үнэхээр зөв зөвхөстэй гин гэж. Өргөөдөө та зөв харьцсан. Тэнгэрийн бодлоготой та зөв харьцаж, өргөөнд байр сууриа эзлэхний чинь төлөө тэнгэрийн цонхыг энэ үндэстэн дээр нээгээд халтал ивэл өрөөлийг асгаад хараа зайлуулагдана. Тэгээд дараа нь яах вэ? Би та нарын төлөө цөлмөгчийг зэмлэх болно гэж.
Цөлмөгч гэдэг чинь одоо энэ дэлхийн сүнс байхгүй юу? Таныг завгүй айлгадаг, тий? Таныг дарамтлаг, таны гэр бүлийг сүвдэгдэг сүнс чинь цөлмөгчийн сүнс ээ. Таныг энэ зөв өргөтөл зөв харьсны чинь төлөө бурхан цөлмөгчийг зэмлчин гэж. Хэрвээ Тэнгэрийн цаох нэгдээд ивэл өрөөл хайртал бэлгтэл асгачлаа. Тэнгүүд үүний дараа цөлмөгч байх юм бол хэрв тэр цөлмөгчийг зэмлэхгүй бол цөлмөгч ингээл цөмлчин. Ивэл чинь. Тэгэхээр тэр цөлмөгчийг бидний өмнөөс тэр зэмлэн, тэр зайлуулна. Ингэснээрээ яах вэ гэхээр би та нарын төлөө цөлмөгчийг зэмлэх болно. Тэгвэл тэр газрын, тэр газрын үр жимсийг устдахгүй гэж байгаа хгүй. Тэр гэдэг нь цөлмөгч. Газрын үр жимсийг устдахгүй, талбайдах усан үзмийн мод чинь жимснүүдэ унгахгүй байх юм аа гэж. Энэ чинь таны хөдөлмөрийн тухай яриад байгаа. Таны хөдөлмөрийн үр жимс чинь устгахдаггүй байх нь шүү дээ. Тэр үр жимсээ өгөх нэ. Үр жимсээ заавал өгөх нь. Тэгээд тэр үр жимсээ хараад бид нар баяр хөөр давтна. Та нар тэгээд танаа энэ нутаг чинь гэж байгаа шүү дээ. Танаа энэ хот чинь баяр хөөртэй хот. Баяр хөөртэй нутаг үндэстэн болох учраас бүх үндэстнүүд та нарыг өрөөгцэн байна гэж харна. Гэж түмэн цэргийн эзэн өөрөө айлтж байна гэж. Түүний айлтгал энэ баггүй. Тэгэд үндэстнүүд гэдэг чинь юу юм? Бидний эргэн тойрны одоо энэ агуу гүрнүүд шүү дээ. Орос, хятад, юу гэдэг нь казакууд харах нь шүү дээ. Бид нар тэдэнд нөлөөлөх нь. Тэгээд тэд нар энэ үр жимсийг тэд нар бас хүртэх байхгүй юу? Энэ ёроолыг тэд нар бас хүртэх байхгүй юу? Гот 11 ийм нөлөөтэй гэж би ерөөсөө бодоагүй. Энэ чинь өөрөө бид нар үндэстэн дуудсан дуудагсан дуудлага байгаа шүү дээ. Энэ хотыг эзлэх төлөвөө чи энэ байна гэдэг та. Та нарын үгс миний эсрэг ихэмсэг байжэ гэж 13 дээр эзэн айлтчихна гэж. Тэгээ энэ илүү гүн рүү орж байгаа хгүй юу? Энэ яг тэр үүтэй адилхан. Есүст учирсан төгс химигч залуутай адилхан байхгүй юу? Тэр бүх 10 хуйлаа биелүүлдэг байсан шүү дээ. Тэгтээ түүний зүрхэнд юм биш тийм биз дээ. Тэр бид нар энэ хараа та нарын үгс миний эсрэг ихэмсэг байж гэж байгаа байхгүй юу? Бурхны энэ айлтгалын эсрэг за би 11-ээ тогтмол өгдөг. Гэхдээ зүрхэнд чинь нэг бартамнал байна гэж. Зүрхэн чинь нэг болохгүй юм байна. Ихэмсэг байдал байна гэдэг байхгүй юу? Тэгэхээр та зүрхээ бүх ихэмсэглүүлээ. 11 өгөөд Бурхын хандлагыг харж штэ. За 11-ээ өгсөн чинь миний дээр Тэнгэрийн цонх нээгдэн ингэн заа дараа би нөлөөлөл нь бодоо олгоно гэ бити бодоо гэж чиж байгаа. Эн чи өөрөө хүний бардамнал байгаа байхгүй юу? Зүрх үнэхээр цэвэр, үнэхээр даруй байх хэвээр. Маш цэвэр байх хэвээр. Дараа нь. Тэгээд эзнээс эмээдэх хүмүүс би биентэйгээ ярихад эзэн анхаарал тавин сонссон. Эзнээс эмээдэх болон түүний нэрийг үнэлдэг хүмүүсийн төлөө дурсгалын ном түүний өмнө бичигдсэн билээ. Би өөрийн эзэмшлийг байгуулах өдөр тэд минийх байх болно. Өөрт нь үйлчлдэг хүүгээ хүн өршөөдгөн айл бид тэднийг өршөөх болно гэж түмэн цэргийн эзэн айлдж байна. Тиймээс та нар зөв шударга ба хорон муугийн хоорондох бурхан дүүлчлдэг нэгэн ба түүнд үйлчлдэггүй нэгний хоорондохыг дахин ялгадаг болно гэж. Эзнээс эмээдэх хүмүүс би биентэйгээ ярихад тэр бүр анхааран тавин чагнаад ярьсан яриаг нь үзэг ба цаас аваад бичдэг гэж тийм дээр. Бидний ойлголтоор тий бичиг цаас аваад тэр тэмдэглэдэг байх нэ. Ингээд таны тухай дурсгалын ном бичдэг байх нэ штэ. Эзнээс эмээдэг гэх хэлдэй наадаа эзнээс эмээдэг. Энэ чинь мэрэгэн ухаан байхгүй юу? Энэ чинь сүнслэг мэрэгэн ухаан. Энэ газар дэлхий дээр байхгүй мэрэгэн ухаан байхгүй юу? Тэгээд тэр өдөр гэж би өөрийн эзэмшлийг байгуулах өдөр эзэн өөрийн эзнээс эмээдэх хүмүүсээ миний хүмүүс гэж гэрчлэнэ гэж байгаа шүү. Тэр өөрөө гэрчлэн тэгэнгүүт үндэснүүд бидрийг энтнэр бол зөвхөн хөвгүүд нь мөн байна. Энэ үнхээр тэр амьд бурхандаа үйлчдэг нэгнүүд мөн байна гэж харна.
Яахан аргагүй зөв шударгын хүн шударга байл эндээс эхлэх гээд ээ найзуудаа. Амен. Амен гэлгүй. За ингээд болохоо өргөө гэрэг эмгтгэцтэй. Бүгдээрээ өргөө гэрэг эмгтгэцтэй байрээ тхөө. Зөв байрий. Ингээд өргөө цэвэрлэгдэх нь штэ ерөөхд. Өргөөг цэвэрлэхний дараа бурхан нийгмиг цэвэрлэхний хот руу орно. Яаж дараа нь гэж юм. Шүүлтэй хийхээр би та нарт ойртох болно. Би мэрэгдэх хүмүүс, садарлагчид, хуурамчаа тангараглагчид, хүлсний ажлын хүлсийг ловирдсан, бэлгэсэн эмэгтэй ба өнчин хүүхдүүдийг дарлагчид, харь хүнийг дарамтлах хүмүүс бол надаас имэдэх хүмүүсийн эсрэг шуурхай гэрч байх болно гэж Түмэн цэргийн эзэн айлтж байна гэж. Хотыг цэвэрлэх гэдэг чи эдгээр хүмүүсийг цэвэрлэхийг хэлээд байна. Хотыг хүмүүс бүрдүүлдэг үсттэй. Нийгмийн эдгээр хүмүүс өнөөдөр нийгмийг бүрдүүлсэн мэн штэ. Бэ мэрэгдэх хүмүүс гэж ян хуурамчаар иш үзүүлэгчдик. Хүлсний ажилчны хүлсийг луйвардан гэж ян штэ. Өнөөдөр хүлсний ажилчинч бай, боолч бай, тэд нар эрх мэд, тэд нар хэлэх ярих уух, идэх хөдөлмөрлөх хэрэгтэй үсттэй. Тэднийг хүлсээр ажилуулчихэд мөн хүлсийн цалин үлсийн дээрэмтч гэдэг бид нар яаж идэж явах юм? Яаж орон байрат, яаж өр хөвгтөд идэх юм? Энэ яс бус хүмүүсийг зайлуулна гэдэг аахгүй юу? Тэгээд бэлгэсэн эмэгтэй ба өнчин хүүхдийн дайр хүүхдийг дарлагчид харь хүнийг дарамтлаг хүмүүсийн эсрэг би шуурхай гэрч байх болно гэж. Энэ нийгмийн халамжийн бодлого аахгүй юу? Хараа халамжийн бодлогыг гойволдог. Буруугаар эргүүлдэг нэгнийг эсрэг тэрээр шуурхай гэрч болно гэж. Ингэж бурхан хотыг цэвэрлэнэ. Тэр өөрөө хөдлөн гэж аахгүй. Энэ чинь түүний тогтоосон шийдвэр шүү дээ. Түүний тогтоол, түүний айлтгал байгаа аахгүй юу? Тэгэхээр бид нар өнөөдөр энэ тэнглэж байгаа шүү дээ. Тиймээс та нар зөв шударга ба хорон могийн хоорондхыг бурхан дүүлчилдэг нэгэн ба түн дүүлчилдэг нэгний хоорондыг дахин ялгана гэж. Энэ юу гэж байгаа вэ гэхээр энд маш шилдэг жишээ бол Исав Яаков хоёрын жишээ. Хоёр залуу нэг нь махан биеийн үлссэн бэ, ядарсан бэ. Тэр махан биеийн үлссэж ядарсны улмаас сүнслэг зүйл худалдаж байгаа байхгүй юу? Тэр тэнгэрлэг байр сууриа ууган хүүгийн ихээ тэр махан биеийн хоолны үсгэлэн байдлаас худалдаж чам. Тэгэхээр бид нар ялгая тэхүү. Сүнслэг ирхмэл, сүнслэг өвийг махан биеэс ялгая. Тэгэхээр бурхан бидрийг ингэж штэ энд. Энийг эдгэрийг жинхэнэ нүүшлэгч, хуурамч үүлэгч, жинхэнэ иш үзүүлэгч, хуурамч иш үзүүлэгчтэй ялгадаг нэгэн үе болгож гаргаж ирнэ гэж штэ бидрийг. Нэгэн үе, цоор шин үе. Энийн дараа бид нар Мэлхиседек эрмийн дагалт тахилчрын дараалал руу орох байхгүй юу? Чуулган хамттай орно. Эфес 3 ч өөрө биднийг үндэ тэнцвэржүүлтийн тухай яриад Христийг мэдэх мэдлэгийн тэнцвэржүүлт рүү биднийг оруулна. Чуулган Бурхны хүүг мэдэх Христийн төлөвшрөл түүний дүүр төрх бидний дотроос гарч ирэх тэр мэдлэг рүү оруулах байхгүй юу? Мэдлэг байхад бид нар мэдлэг өөрөө биднийг харуулах болно. Амьдрал руу, үйлдэл руу биднийг аваачдаг. Тэгэхээр агуулгатай болохыг хүсэж байна уу? Гараа өрх. Би ерөөс хүчндээгүй юм. Таны зүгээр хүслэж асууж байна. Тэнгэрийн зарлигын өмнөөс эсэргүүцэх нэгэн байхгүй юм. Там ч хүлч хинч байхгүй. Харин энэ бол бид нар бүр завшаан байхгүй бид нар. Ямар од гэж агуу хув тавлан бэ? Тимэ? Малах нам үндэ жухлөө. Малах намар хүн нэг бүр гарна. Энд чи өөрө гал байхгүй юу? Энэ галын шалгуураар хүн нэг бүрийн зүрх гарна. Нүд нь гарна. Бүх эрхтнүүд нь заяа шалгагдана. За 1-р Коринт би танарт нэг холбоотой үгийг хэлээд байгаа хгүй юу. Дуулал 110
ярьсан тийм ээ. Бид нар яригцаар байгаа энэ үргэлжлүүлэл дуусал 110 дотор бид нар амьдарч байна. Үүнтэй холбоотой шинэ гэрээ 1-р Коринт 15 дугаар бүлэг. Харин тус бүр өөрийн дараалал дотор байна. Христ бол анхны үржимс юм. Дараа нь христийн хүмүүс түүнийг ирэхэд амлиулагдан тэр бүх удирдлага эрх мэдл хүчийг хүчингү болгоно. Бурхан ба эцэг таанчлыг тушаах үед төгсгөл ирнэ. Учир нь тэр бүх дайснуудаа өөрийн хүл дор оруулах хүртэл ноёрхох ёстой. Эцэст нь устгагдах дайсан бол үхэл мөн. Учир нь тэр бүх юмсыг түүний хүл дор иргэшээлд оруулав. Харин тэр бүгд иргэшээлд орсон гэж айлтх үед бүхнийг түүний иргэшээлд дор тавигч ангид байсан нь мэдээж бүх юмс өөрийнх нь иргэшээлд орох үед өөрт нь бүх юмсыг захируулагч нэгний иргэшээлд хүү өөрчм орох болно. Энэ нь Бурхан бүгдэд бүх юм болохын тулд юм а гэж. Энэ дуудлал 110-ын тайлбар мөн байгаа юм дэ. Үл үзэгдэх хаанчлалын төгсгөл ирээд бодит хаанчлал ирээд одоо үл үзэгдэх энэ хаанчлалыг Есүс ариун сүнсийг илгээгээд ариун бидэнтэй хамт тэр хаанчлалыг чинь газар л хитээр барьж байгаа тийм үү. Энэ чинь газар дэлхий дээр сүнслэг Сионыг байгуулах ажлыг хилээд байгаа шүү. Сүнслэг Сион чи өөрөө газар л хитээр байж болох хамгийн хүчрэх хэмжүүр байгаа байхгүй юу? Хамгийн өндөрлөг газар. Тэр байгуулагдах ёстой. Түүний дараа бодит хаанчлал ирнэ гэж аа. Тэгээд бид нар сүнслэг Сион руу өгсөж байна найзуудаа. Сионы хэмжүүр өдрөө, ариун сүнсний амийн хэмжүүр өдрөө бид нар алхаж байна найзуудаа. Тэгээд эцэг, тэгээд Христ бид нар ямар хэрэгцээтэй байна Бурханд. Христ ариун сүнс эцэг гуравт бид нар хэрэгтэй байна. Бид нар газар дэлхий дээр гүйтгэлийн хийх хүмүүс байгаа хгүй. Бүр хамтрагчт нь маш хариуцлагатай. Бид нар мэлхтэйгийн хэрмийн дагуу тагж болохоос өөр аргагүй юм. Энэ чи өөрө ялгуулсан ялагчийн байр суурь байгаа байхгүй юу? Тэр шууд мөнхийн улс руу нэвтэрдэг. Тэ? Мөнхийн улс тэгээд үндсний өргөө гэрлөө эзний өмнө очихдаг нэг үйлсэл байгаа байхгүй юу? Дуулал 110 ч өөрө тийм штий. Давид хаан чи эзэн миний эзэн. Эзээ миний эзэн гэдэг ингээ ох нэг эзнийг хоёр болгож яриаг байхгүй. Давид хаан хуучин гэрээний мэдхгүй одоо хэддгээр 100 чи он тоол мэдхгүй ш. Тэнд байхад эцэг хоёр тэр Есүсийг хартсан байгаа байхгүй. Есүс миний эцэг бурхан. Миний эзэн Есүс Христтэй ярьж ах яриаг тэр аль хэдийн сонсцсан байгаа ш. Тэгэд чиний дайснуудыг чинь би хөлийн гүшгөр болох хүртэл чи миний баруун гарт талзаалраа. Түүнээс би очир тайгаа сунгана гэсэн байна. Түүний хөл нь чуулган байгаа байхгүй юу? Христийн хөл бол ерөөсөө чуулган. Энэ хотын сүм байгаа байхгүй юу? Тэр хөл бидний хөлөөр биднээр дамжуулан дайсны гişгэлнэ. Ийм төлөгөө байна. Ийм бодоо тогтоол байна. Шийдвэр байна. Энхийн төлөө эцэг өөрөө урагшаа алхаж ирнэ гэдэг ааш тээ. Бидний өмнөөс тэр өөрөө ал. Тэгэхээр танд чин зүрхэл байх хэрэгтэй. Танд хараа сүнслэг ойлголт, сүнслэг хэмжүүр, сүнслэг бурханлаг гэсэн юм бүр дурлах зүрх сэтгэл байхад хангалттай байхгүй. Танд чин байдал байхад хангалттай, тодорхой оюун санаа байх ёстой. Яагаад гэвэл Сион өөрөө тийм шаардлага тавьдаг. Сионы хэмжүүр ч өөр төгс төгөлдөр байгаа байхгүй. Бид нэр төгс төгөлдөр лөө явж байна найзуудаа. Маш хурц оюун санаатай, маш чин өөгүй бодолтой. Тэгэхээр өнөөдөр өөрийгөө өргөмлөгч бодол бүх унах хэвээр. Зүрхэн зөрчил ажиллах ёсгүй. Сөрөг бодлууд бидний дотор орших зайг болох хэвээр. Бид нар дотроо өөрөө өөртөө босгож зэгцэлдэг болох хэвээр. Зөвд нэг та нар битгий буруутгал яриад бай. Тэр чинь аль хэдийн энэ доор хаягдсан ард. Та буруутгал ярих болгондоо бурхан хүүгийнхээ ам цусаар таныг зөвтгсөн зөвтгөлийн эсрэг явж байгаа байхгүй. Та тэр зүвтгэлийг цуцалж гин өнөөдөр. Тэр таны өгсөн санд буруутахад дахиад битгий гараас. Ам чи уруул чи энэ үг битгий хэлээсэ. Бодол чи битгий энэ бохор буруутахад байгаас. Яа гэвэл Тэнгэрийн зарлигийг зөрчиж гин та өнөөдөр.
Та зөвтгөл дотор өдөр шөнөгөө заая, бүр секунд, минут, цаг, 24 цаг зөвтгөл танд эргэж штт. Зөвтгөлийн хүрд эргэж байгаа байхгүй юу? Та энэ хийсэн ажлыг бити өгөөсгэж. Тэгэхээр та өөрийгөө сөрөг бодол биш, эрэг юм, бурхны хувь дотор босго. Тийм бол таныг хинч буруутгсан бай, та өрөөс үл тоон. Угаасаа бодит ханшил ирэх хүрэл тэр буруутгал чинь хөдлөн шттэ. Гэхдээ тодорхой хэмжээнд баланс дотор хөдлөх байхгүй юу? Яс хөдөлгөөнийн хорцсон гэж ярьсан шттэ. Тэр урд нь дур зоргоороо авирлагдаг байха болцсон байхгүй юу? Там бүрэн бүрэлдэхүүнээр хөдлөж чадхаа болцсон. Тэр ерөөсө хөдөлгөөнгүй байна. Тэнгэрлэгч ёрын нэгний тэнгэрлэгчний 3:1 шоронд байна өнөөдөр. Үлдэгдэл нь яахын тулд ил гарч байгаа гэд мөнхөд галнуур руу хаягдахын тулд байхгүй юу? Заавал бол сатан цааш олчод байна шүү дээ. Эцсийн шийтгэл үхэл гэдэг юм хэлсэн байгаа байхгүй юу? Үхлийг шийтгнэ гэж байгаа шүү дээ. Тэгэхээр сатан чи өөрөө үхэлд үйлчлдэг болчиход байгаа байхгүй юу? Гэм нүгэлд үйлчлдэг болчиход байгаа байхгүй юу? Тэгэхээр цааш байгаас тестэ үхэл эцсийн шийтгэл байхгүй юу? Найзуудаа. Тэгэхээр бид нэр зүвтгөгцөн. Зүвт байдлын хувьд бидэнд хэрэгцсэн. Зүвтийн хувь чи өөрөө амийн хувь байхгүй юу? Амийн хэмжүүр бурхны хүү цохист хургны цусаар нь тэр биелэгцсэн сүнсний хэмжүүр, сүнсний ертөнцид хам цорын ганц хүчрэхэг итгэвчлэл бол тэр байх найзуудаа. Сүнсний хөдөлгөөний гол төв зүвтгэл байхгүй юу? Амен. Та зүвтгэлд хайртай бай. Таны айн амьдрал байхгүй юу? Та зүвтгэл өөрийгөө бурхны Христ дотор зүвтгэхгүйгээр ялахгүй байхгүй юу? Ялгуулсан амьдралаа урагшлахгүй, бид нар орж чадахгүй. Амен. Халлелуя. Босцгой найздаа. Аа. Амийн сүнсний хэмжүүрүүдийн төлөө талархаж байна. Ариун сүнс, хүчрхэх сүнс, засаглын сүнс мэнэ. Та бидний шон руу хөтлж байгаа учраас баярлаа. Агу алдартай, алдар гэрэлсэн шоны хот, эмэгцэн зам яруу алдар баяр хөөр тэнд норж болно. Халлелуя. Газар дэлхийн дээр бурхны засаглын бодлого тэндээс урсан гарнаа. Үндэснүү тэнд зөвлөх юм. Зүт байдлын хөвгүүд тэнд очих юм. Тэнд төрх юм. Шоны хөвгүүд тэнд зөвлөх болно. Тэгээд бүхшгүй тушгүй Христийн хаанчлал царийн ханд амьд үнэн бурхан бол газар дэлхийн үндэстүүдийн бурхан эцгийн яруу алдар тэнд гав. Цөөрөлт холно. Халлелуя. Өнөөдөр ч гэсэн тэнгэр гад дээрх бүх эрдэмэл Христэд байна. Христээр дамжуулан төрсөн бурхны чуулганд өнөөдөр тэр эрхмэл шилжсэн байна аава. Халлелуя. Oh,
хаан биш, нөхцөл байдал биш. Харин бидний эцэг ажиж байна. Учир нь эцгийн цаг ихэлсэн. Төний цаг ихэлсэн. Төний ажиллагаа ихэлсэн. Төний зарлгууд гүйцэлдэх болно. Халлелуя. Мөрөс суцгай. Та төсөөлтөө. Гэм дүглийг та бүр ялцсан. Ямар ч асуудалгүй болцсон. Аа, өвчин эмгэг шийтгдсэн. Та яаж ялхаа мэдтсэн. Санхүүгийн бүхэл төрлийн хямралууд бас шийтгдсэн. Зүгээр л эцэст нь устдаг нөхцөл байдлууд та зүгээр л туучаал гарддаг. Тэгэл эцэст нь юу үлдэх вэ? Одоо үхлэл намайг авдггүй юм бол юу ч тосохгүй болчих жоо. Гэтэл чинь тэр үхлийг чинь залих гээд байгаа шүү. Тэгээ та хэд хоёр яаш тээ. Христ дахин ирэхэд бид нар үхээгүй шууд алдрын биеэ өмсөөл түүнийг ухтаж авах байхгүй. Тэр үхлэл одоо сад болов болох гээд байна л да. Бусд нь байхгүй. Би түрүүн тэгж ойлголоо. Бид нар өргөөнд 1.1-ийг авчирна гэдэг чинь одоо миний төлөө биш болчих жоо. Үндэсний төлөө. Одоо сая мэдээгээр ярьжилээ. Монголын одоо нөгөө санхүүгийн байдал үнэхээр дээрдэж эхэлж байна. Аамен. Одоо нэг төсвийнх нь одоо байдал нь одоо маш ашигтай болж ирсэн гэж. Алдагдaltaй байсан бол ашигтай болж ирсэн. Та бид нар тэрийг ингээд сонсоо сууж ахта. Оо, яана.
энэ ч одоо миний өргөөтэй зөв харьцаж байгаагийн илрэл байх нь шүү дээ. Гэж л бодох ёстой олчж байгаа байхгүй да. Миний дээр цонх нээгдэхгүй шүү дээ. Бид нар энэ цонхыг онгойлоход орж ирж байгаа агаар нь бүгдд хамааралтай. Ганц над руу үлээхгүй шүү дээ. Энэ онгоосны зайлуул энэ л очих гэхгүй байхгүй. Өрөөнд байгаа бүх хүн ашиг тусыг нь авна гэсэн. Бид нар өргөөтэй зөв харьцах юм бол бурхан тэрийг амлаад байгаа байхгүй. Би нэ. Хинч тогсоохгүй намайг. Тэгээ нээгээд үндэстэн гүн хямралаасаа гарч эхэлнэ. Үндэстэн гүн хямралаасаа гарна. Тэгээ би цөлмөгчийг зэмлэнэ. Би сая бодчихлаа. Энэ манад эхэлсэн юм байна. Үнэхээр бид нар дандаа нэмэх рүү явах юм байна. Үнэхээр цөлмөгчийг бидний амьдралууд дээрээс бурхан зүгээр зэмлэнэ. Бурхан зэмлэнэ гэдэг чинь чи одоо яагаад байгаа юм? Яасан сахихгүй юм гэдэгтэй. Юус тийм биш шүү дээ. Бид нар зэмлэн бурхан зэмлэнэ гэдгийг ойлгохгүй байна. Хараа, хотын сүм бол харуул сүм. Нийгэм бидний христийн цуглаан гэж нэрлдэг. А бүр хуулийнхаа заалтанд бид нар шашны байгууллага. Бацаралтай лам шүү дээ. Бид нар бит хоёрын татвараа төлдөг нэр маань лам байхгүй юу? Харин энэ хаалгаар хүн орж ирэхэд энд ямар ч лам байхгүй. Энэ хаалгаар орж ирэхэд энэ бүр сүм биш. Энэ бол Сион байна. Яагаад гэвэл хараа одоо энийг ойлгомжтой болгох юм бол одоо энэ мань хоорусын барилга байна. 6 давхар. Энэ барилгыг тогтоон барьж байдаг багнууд гэж байгаа. Тулгуур хана гэж байгаа. Мөн биз дээ. Тулгуур хангүй бол энэ байшин болохгүй. Бид нэр тулгуур хангүйгээр легогоор л байшин барьж болно. Гэхдээ энэ байшин бол лего биш. Тулгуур хануудтай. Түүнчлэн энэ сүм ганхашгүй байхын тулд Сион болох ёстой. Сион болж баригдахын тулд тулгуур хананууд баригдах ёстой. Тулгуур багнууд баригдах ёстой. Энэ багны 12 дахь багна Бурхан бол хуйхлын шатаагч гал гэж байгаа хөөхгүй. Энэ сүмийн бурхан нь өөрөө хуйхлын шатаагч гал гэдгээ харуулдаг байгаа нь өөрөө нэг багна нөгөө. Нөгөө нэг багна нь 1.1 байгаа хөөхгүй. Тэнгэрийн санхүүтэй зүв харилцдаг. Одоо түрүү ог ихэлсэн. Би энэ сүмд 1.1 өгөхөд энд бурхан надад данс нээж өгч байгаа. Одоо энэ дэлхийн санхүүгийн хэлээр ярий. Данс нээж гэж байгаа. Тэр чинь миний өөрийн мань агуулах байхгүй. Миний нэр дээр байж байгаа. Бид нар дэлхийн банкуудад мөнгө хатгалуулдаг. Худалдаа хөгжилтэй харьцдаг манах. Тэгтээ тэдний хүүн өчнөх үү? Улам өрөвдмөр болоо л байгаа. Ер нь болвол. Ер нь бол бараг л те нөх хүү мөнд нь ч болохоо байгаад байгаа шүү дээ. Одоо хүү гэж зүгээр шүлсшгэл юм байгаа. Бурхны бидэнд өгөх гээд байгаа юм бол тийм шүлс шиг биш байхгүй да. Бид нар 1.1-ийг авцарч өглөө. Данс нэгдлээ. Тэр дансанд надад хэрэгтэй бүх юм эргэж буцалтгүйгээр байж ах хэвээр. Баяр хөөр, ам амьдрал, мэрэгэн ухаан, одоо цэвэршүүлэлт, ариусгал одоо юу гэдгийг. Тэр бүгдээ та 1.1-ийг өгч данс нэг хадгалуулж байгаа. Тэр зөв харилцаа, тэр зөв хандлагын чи улмаас бурхан танд тийм одоо агуулх нэг данс нэгэд өгч байгаа хгүй. Тэгээ бурхан хэлж байгаа шүү. Үгүй энийг бол хулгайч авахгүй. Дээрэмчин дээрэмдэж чадахгүй. Ялцрахгүй. Гандаж муудаж хуучрахгүй. Энэ бол чиний хинч гар өрөхгүй. Аривжин. Тэгэхээр тэнгэрийн санхүү бол ингэж явдаг. Тэгээд шүлсших хүүгээр бидний хуурдаг байхгүй юу? Тэгэхээр хотын сумын Сион болж байгаа шинж тэмдэг нь юу вэ гэхээр яг энэ байна. Бид нар сүмийнхээ байрыг барих ёстой шүү дээ. Газар нь тэнд түлэгээ байж байна. Бид нар барих ёстой байхгүй юу? Бид нар барих ёстой гэж хэлж байгаа юм чинь сувдаа барьчих байлгүй дээ гэж та гараа явж болохгүй шүү. Энэ сувдаа л барих шүү зүгээр. Тэгэл байшгээл харин хурж ирэв. Пастраа нөгөө байшин юу болж байгаа вэ? Та юу болж байгаа вэ гэж асуугаад байгаа бол юу болж байгаа вэ гэж асуулт байгаа лээ. Би өөдөөс чи харин тий юу болж байна? Чамд бодогдсон санаж байгаа юм байна уу? Та бодох ёстой юм биш үү? За үгүй юм. Энэ бидний бүгдээрэнгийн маань хүсэл мөрөөдөл байна. Биднэрт залбирдаг газрууд хэрэгтэй байна. Биднэрт хоргодох газар хэрэгтэй байна. Биднэрт гүүгээд очиход эзэнтэйгээ уулзч яадаг тийм газрууд хэрэгтэй байна. Биднэрт орон байр хамгийн чухал байна. Тэгээ энийг хэн хийх юм одоо? Яриад байгаагаараа би хийх юм уу? Бид нар бүгдээрээ хамтдаа хийх ёстой байхгүй юу?
Би одоо бол сүүлийн үед үнэхээр тэгж боддог учраас бурхан бол ярьдаг бурхан биш юм байна. Бурхан бол яриад хийдэг бурхан юм байна. Өнөөдөр би дахиад бурханы тогтоолыг ярина. Сая маш том тогтоол ярьлаа. Тогтоол, тушаал, захирамж мөн баггүй юу? Хин ч маргаж болохгүй. Хин ч ямар ч нэмэлт заалт зүйлт хийж болохгүй энд. Энэ бол тушаал учраас даган биелүүлэх ёстой. Яг энэ тушаалаар хуучин гэрээ төгсөж байгаа. Тэгээ эргүүлэх юм бол шууд энэ тушаалын гүйцэтгэл болоод бурхан хүүгээ илгээж байгаа. Малах үгүй Матай номоор. Тэгэхээр маш үнцэнтэй тушаалыг сая бидэнд уншсан. Тэгвэл бид нар үргэлжлүүлээд бурханы өнөөдөр бидэнд ярьж байгаа тушаалуудыг харах ёстой. Тэр бидэнд юу ярьж байна? Зөвхөн хараа. Зөвхт хүний сүнс төгс болгогдно гэдэг нь Сионы бас нэг баг нь. Энд цуглаж байгаа хүмүүс нь Бурхан Есүс төр зөвхт болсон. Гэтэ сүнс нь төгс болох ёстой. Сүнсэнд ямарч буруутгал байхгүй, сүнсэнд ямарч бохирдол байхгүй. Миний ярьж байгаа ойлгомжтой байх ёстой. Сүнс төгөлтөр төгс болох ёстой байхгүй та. Одоо түрүү Оогийн хэлсэн ч цэвэрхэн болох ёстой. Хандлага бүр ажиглагдах ёстой. Бид нар одоо ингээд нөгөө юугаар гайлаар гарахтаа нэг ийм хаалга шиг ямар гардаг шээ. Таны биеийн дотор юу байгаа вэ гэдгийг чи шалгаж байгаа байхгүй. Тэгээ миний ачааг тэнчээ нэвт хардаг ямар ингээд гаргаад явуулдаг тий. Тэгээ сิจг бүх юм байвал гаргаж ирдэг. Түүнчлэн бид нарыг зөвхт хүмүүс тэгтээ бүр төгс сүнстэй зөвхт хүмүүс болгож гаргаж ирэх юм бол Сионы нэг баг баригдчихж байгаа байхгүй. Тэр өнөөдөр бидний нүур тулаад үхэлтэй таталтаад ингээд яваад байгаа энэ асуудлууд чинь сүнс мэн цэвэршихийн тулд маш хүчтэй гал ба усан дундуур бид нар явж байна л гэж ойлгох хэрэгтэй байхгүй юу? Энэ нь штэ яа ямар яагаад би ингэж зовох хэрэгтэй юм бэ мэстэй биш. Ер нь бол бид нар яг зовох ёстой л байхгүй юу? Одоо угаасаа сонгоод агцсан замынхаа улмаас бид нар шарагдах ёстой, тунгаагдах ёстой, бид нар угаагдах ёстой. Бид нар тэр ариун сүнсний галаар ингэж цэвэршүүлэгдэх ёстой штэ эн чинь. Одоо энд бид нар энийг бид нар тэгёо тэгээ би хүлээж авъя гэж тэрнтэй эвлэрч ажилтай нэвлэрч гэсэн таахгүй. Эвлэрхгүй учраас энэ зөвчл явагдаад байгаа байхгүй. Яахаара би яагаад заавал намайг яахаара заавал миний хийг эн чинь зөрчил штэ бүгд. Харин бид нар ойлгочих юм бол за одоо тэгээл юу ч болсон тэгээл энэ дундуур ингээд гараал юм. Гүйч бурхан тэгж хүүхдээ гаргаж авдаг байхгүй. Бурхан биднийг хүүгээ болгож төрүүлэхэд амархан байсан. Нэг та тарчлаагүй шүү дээ бид нар. Яг л үлдээсээ түр бид нар амар тарчилсан байсан учраас тэгёо тэгээ Есүсийг хүлээгээд та одоо бүр ерөөсөө зүгээр зуурж болตก юу л олдчихсан зүгээр тэгээ аюу амархан бид нар хүлээж авсан байхгүй. Гэхдээ тэр зөвхөн хүүгээ болгож хүлээж аваад орхичдаг бурхан биш. Тэр зүгээр нэг тийм олон хүүхдтэй байхыг хүсээг байхгүй. Зүгээр эргүү маанаг хаяа нэг ухаантай зарим нь суутан гэсэн зарим нь бүр юм дауны синдромтай ямар гэдэг тийм тэгэл миний хүүхдээ их сангалтай гээг байхгүй харин би хүү төрүүлж авсан одоо би тэрийгэ миний хүү болгож авна одоо бүтээн бид нар ч гэсэндэ хүүхэд төрлөө тэгээ санаа нь амардаггүй шүү дээ ёо за ашгашгүй хүлээгээд байсан хүүгээ төрүүлж одоо болоо гээд буйнаараа болоо өөрөө өөрийгөө аваад тэгээл юм яв тэгэж амьдэрдэг айлууд байга л та. Тэгээд бүр хүүхдээ гаргуунд нь ийцэн. Тэгээд хүүхдэн тэгээд юу ч хийж аав н хамаахгүй. Харин бид нар тэр хүнийг төрөө гарцсан хүний чинь одоо хүн болгоно гэж 80 юм болตก өстэй. Бид нар хүүгээ миний хүү болгож авах ёстой шүү дээ. Тийм биз дээ. Охноо миний охин болгож авах ёстой шүү дээ. Тэгээд бид нар хөдөлмөрлөдөг шүү дээ. Түүнчлэн бурхан зөвхт хүний сүнс төгс болох ёстой. Тэр бол Сионы нэг баг нь. Би чамайг төрүүлсэн. Тийм учраас миний таалал чиний дээр байханд бол би чамайг хүүгээ болгож авнаа л гэсэн мэл тэр болгож авна. Энэ тэр өөрийнх нь амнаас гарч ирээд хилцсэн үг байхгүй. Бид нар өнөөдөр Исаягаас хит хитэн маш урт урт тушаалуудыг. Яг тэгвэл ер нь бол хууль захирамж тогтоол урт байдаг ш. Тийм биз дээ. Өнөөдөр хотын сүм гарч ирээд түүний тушаалуудыг тунхаглаж байхад сүнсний ертөнцид юм болж байгаа гэж та итгээч. Бид нар өнөөдөр байна штэ. Би ингэж бодлоо, би тэгж бодлоо гэж ярих нь юу ч өөрчлөхгүй. Харин Тэнгэрээс ирж байгаа хүчтэй бодлуудыг ярьж, Тэнгэрээс ирсэн тушаалыг бид нар тунхаглах юм бол яг одоо энэ цагт цаа юу? Энэ бол харин юм хөдөлгөн. Ер нь бид нар хөдөлгөсөн та нар мэдгүй юу ер нь?
Бид нар бүтэн сайдэр энэ дээрэл юм ярьдаг. Бүтэн сайдэр ирээл залбирдаг. Бүтэн сайдэр ирээл бид нар магтдаг. Яг байгаа олоод идэх хэрэг. Бурх ариун сүнсэл юм штэ. Бүр ариун сүнс бидний дотор ажиллаж байх та. Одоо та нар тийм кино мэнэ үзээ хардаг л ах пуужингууд. Бүр ингээ зай маягийн тогтоход өнцөг мөнцгийг тогтооцсон. Товч дарлаа пууж нисдэг. Нисэл ингэж ингэж явж яснаар тахичч байгаа болол учд. Тэгээ замдаа яах нь хамаа ахгүй штэ. Эцэст нь байгаа л ондгол ахгүй. Тэр шиг бид нар яг байгаа оноод байгаа ахгүй. Тэгэхээр эн чинь юг харуулаад байна гэхээр зүгээрээ айх хэрэггүй зүгээр надад итэг. Би дотор ч нь ажиллаж байгаа учраас чи байг олж ондог болгоно би чамайг бүр. Чиний дотор одоо тийм тедэн гарацаар тийшээ хазаагаа тедэн гарацаар доошлж яснаа тедэн гарацаар дээшлээ тедэн километрийн санаагаа тэр байг очиж байгаа юм. Тийм учраас бид нар байгаа оноод байгаа ахгүй. Байгаа оноод дайсныг шархтуулаад эхлэхэд тэр яг үхээр шархтсандаа болоод орилж эхэлнэ. Зүгээр тэр бол галтай нуур таягдахад тун ойрхон болж байгаа. Үнэхээр ойрхон болж байгаа. Хамгийн эхлээд цөмөрөө Исая 41. Бид нар өнөөдөр Исаягаар жоохон явна да. Яг л Исая нам өөрө Бурхны тогтоол тушаалуудаар пиг дүүрнэ. Одоо хуулийн нам. Ерөөсөө тэр чигээрээ тушаал захирамж. Исаягийн 41-ээс 41, 9-өөс 16-г уншия. Би чамайг дэлхийн хязгаараас авч энэ дандаа бурхан шууд нэгдүгээр биеэс ярьж байгаа. Одоо ямар ч зуучлагч байхгүйгээр. Түрүүн Давид бол эцэггүй хоёрын дунд зогсож ирсэн байхгүй юу? Тэгээ яриаг нь шууд тэмдэглэж авч байгаа байхгүй юу? Өө эзэн, миний эзэн тандаад миний баруун гартал залар. Гэхдээ чи миний дайснуудыг, үгүй биш ээ, чиний дайснуудыг хөлийн чинь гişгүүр болох хүртэл чи захир. Тэгээ чи Сионоос очир тайга сунг. Эцэг хүүдээ хилж ш. Шууд тэмдэглээд авсан. Харин энд бол бурхан шууд би чамайг дэлхийн хязгаараас авсан. Хамгийн алсагдсан хэсгээс дуудаж чамд хэлсэн. Чи миний бол, би чамайг сонгосон. Чамайг голоогүй. Би чамтай хамт байгаа тул бүү ээ. Энд ч одоо тушаал юм ааш дарталтаа анхааруулгын тэмдэгтэй байгааг та харж байна уу? Энд ч одоо болжгүй л айхгүй байх гэжээр энэ гэсэн үг биш шүү дээ. Бүү ээ. Би чамтай хамт байна. Та нар нэг тийм эцгийн шийтгэлсэн байдлыг сонсож байна уу? Гэтэ юунаасаа айдий? Би чамтай хамт байна. Өөрийнхөө талаар бүү санаа зов. Болжгүй л битгий санаа зов тэхүү. Санаа зовхгүй бол сайн байна гээгүү. Өөрийнхөө талаар бүү санаа зов. Учир нь би чиний бурхан. Би чамайг тэнхрүүлж, үнэхээр чамд туслана. Би заавал ёой. Би заавал өөрийн зөв баруун мутраар чамайг хамгаална. Энэ зөв баруун мутар гэдэг чинь ерөөсөө шударга гэсэн шүү. Бидний амьдралууд дээрээс шударга бус үзэгдлүүд зайлах хэрэгтэй байхгүй юу? Тэр зайлж байгааг та хинч тантай шударга бусаар харьцаж чадхаан болно. Урд нь ажилтдаг байсан бол цаг нь дууссан. Лавл диавлын хувьд шударга бус байдлаар чиний амьдралыг хилмэгдүүлдэг байсан цаг дууссан. Нэг 20-о тавигдсан байхгүй юу? Түүний амьдрал дээр чи миний үгтэйг шударга бусаар хохирохгүй ш. Хөдлөхгүй наана зогсчээ. Чи шударга ясны дээсийг алахгүй ш. Чамд би ямар ч виз дарахгүй. Тийшээ орж ирэхгүй. Баруун мутраараа хамгаална. Үзэгтэн чамд хилгэнсэн бүхэн гутаагдж хүндлэгдэхгүй. Чамтай маргалдагчд юу ч биш болж сүнэн. Чамтай маргалдагчдыг чи эрэвч олохгүй. Чи бүр хайх нэгтэй. Ямар сони юм бэ? Баанг намайг сүрж идэг. Бүр нэг зүрхэн зоосон өргөс шиг амттан байсан чи одоо хай. Бид нар вэ штэ бурхан өөрийнхөө хүүхдүүдийг өмөрж яаж ажилтгийг үнэндээ одоо харах гээд байгаа хөөхгүй. Одоо махан биеийн аа маавыг зүгээр орхи. Бидний аауд сайн хүмүүс байсан байгаа. Гэхдээ энэ эцэг бол тэнгэрлэг эцэг юм. Төгс эцэг хөөхгүй. Тэгээ энэ эцэг өөрөө хэлж шв. Би заавал. Үгийн өргөлт бүргэлт бол янцтай шв. Би заавал. Чамд хүн чамд хилгэнсэн гутаагдна. Хүндлэгдэхгүй. Тэгээд сүнэн. Сүнэх сүнэхтэй бүр үртэсгүй болтлоо алга болно. Үзээд үгийнхэд үртэсч болтохгүй. Дурсамж ч байхгүй.
алга бол. Чамтай маргалдагчдыг чи эрэхч олохгүй. Чамтай дайтагчд юу ч иш болж оршин тогтнохгүй. Бид нар дээр ярьж ирсэн шүү дээ. Есүс үхлээрээ диаблын оршиг устгасан гэж. Энд хэлжин шүү. Гүйгүй чамтай дайтагчд юу ч иш болоод оршин тогтнохгүй. Оршихгүй нь чамаас тасрах гэж байгаа юм. Чиний амьдралаас. За би танаас тэгж амлаж байгаа бол яах вэ гэсэн. Энэ бол амлалт биш байхгүй юу? Тэгэхээр эн чинь өмнө нь юу явагдчихжээ? Тэнхрүүлэх хэрэгтэй болсоо ядарч байсан байна. Тусламж хэрэгтэй болсоо зүдэрж байсан байна. Хамгаалалт хэрэгтэй болтлоо хамгаалалтгүй байсан байна. Үнэхээр хүмүүс хилгэнж, үнэхээр чамаа хүндлэхгүй байсан байна. Чи гутамшиг болсон байна. Чи үнэхээр одоо байнгын хүмүүсийн атакын дор байсан байна. Тийм биз дээ. Учир нь би бол чиний баруун гараа сатгадаг чиний бурхан эзэн билээ. Дахиад шудраг байдал, баттай байдал, гуйвшгүй байдал. Та нар итгэмжгүй байсан ч би бол итгэмжтэй. Яг л тэр өөрөө мөн чанараа ерөөс өөрийнхөө мөн чанараа эсрэг юм хийж чадахгүй байхгүй. Бид нар хүртэл мөн чанараа эсэргүүцэж юм хийхээр ямар тав гүйтдэг лээ дээ. Чаддгүй шүү дээ бид нар. Харин бурхан тэгж хийхгүй бид нар шүү. Зүгээр л би бол итгэмжтэй юм аа. Чи итгэмж биш байсан ч гэсэн. Би чамд дахиад тушааж гэн. Бүү ээ. Би чамд туссан гэж айлдаж байна. Бүү айхтун дахиад Үт Яаков Израилийн ирчүүдээ би чамд туслана. Чиний золигч бол Израилийн ариун нэгэн юм гэж эзэн тунхаглаж байна гэж. Хиллээ тамгаа дарлаа. Үзэгтэн би чамайг хоёр давхар үзүүртэй шинэ хурц лантуу болгоно. Чи уусыг бутлан нунтаглаж толгодыг сүрэл мэт болгоно. Чи тэднийг шигшин салих тэдний хийсгэн шуурах тэдний таран хайна. Харин чи эзэнд баярлаж Израилийн ариун нэгнэр бахархах болно гэж одоо өтвэйсэн амтныг юм болгоч гарч одоо бид нар баярлахгүй бахархахгүй гэдэг одоо хайчих юм болж байна. Үтийг харсан хинч хайр үрдгүү. Амтны үртэл бол хайр үрмээр. Үт бол уучлаарай. Хараал бид нар огтс үрдэг тийм үү? Та нар айгүй гоё үт вэ гэж хэзээ сонсоог? Хайр үрмээр яасан гоё миний үржүүлээ тийжээ. Үт жижиг байсан ч гэл зэвүүн, том байсан ч гэл зэвүүн. Ерөөсөө бүр ингээл ерөөсөө үтгээл би яриалгээл та нар бүр арцгана. Бид нар бүгд тийм байсан байхгүй юу? Бид нар анх хамтдаа цуглаж яхад бидний дотор зөндөө олон үт байсан. Бүр сิจг үрмээ яаж энтэй цааш та алхандаа гэд би өөрөө бодоо зогсож байгаа үт байгаа байхгүй юу? Үт нь үтийг гайхаал зогсчээлээ бид нар. Та нар тэр он жилүүдийг мартаж болохгүй шүү дээ. Өтнүүд өтнүүдээ гайхаал зогсож исэн байхгүй да тэр үед чинь. Өөрөө өт байхгүй юу? Тэгтээ бас өт биш гэж бодчих. Яа энэ сิจгийн дэ яаж явнаа нэр. Огдос өрөөд ах юм. Нөгөөтгэн ч гэсэн харт. Яанда энэ амт нэрэ даалах болдог л байгаа да лантуу болдог л байгаа да. Харин бид нар тэр хэрвээ зарлагдаа энэ өтийг би хоёр давхар үзүүртэй лантуу болгох юм. Яг гэж юм хийгээд. Өти би уусыг сайхан самрах юм байгаа. Уусыг гэдэг чинь нийгэм шүү дээ. Нийгэмд байгаа тэр маш том том уул гэж яриад байгаа. Одоо тэр боловсрал. Одоо хүмүүс өнөөдөр боловсралын боловсралыг яах вэ? Гаццсан. Ангаах яах вэ? Бат гаццсан. Нийгмийг цэнгэлшүүлж байдаг, цэвэршүүлж байдаг нийгмийн элит хоёр давхарга өнөөдөр хөлийн улан дор байгаа. Новш. Хүний үнэт амийг хариуцдаг салбар, хүний оюун санаа, сүнс сэтгэлийг хариуцдаг салбар хоёрыг новш болгосон чинь энэ нийгэм бусрамг байхаас өөр яах вэ? Энэ хоёр уулыг хоёр давхар үзүүртэй лантуу очиж цохиж бутлаад салхин хийсгэд тараагаад цоошиныг үүсэхгүй бол энэ цаашаа явахгүй шүү. Тэгээ бурхан тушаацсан байхгүй. Би ийм лантуу хийнэ. Зориг нь яах вэ гэхээр би уулуудыг сайхан бутлана. Тэгээ сайхан үлэн. Тэгээ юу ч үгүй хийсгэн. Та бид нар ийм бүт ийм байхаар төлөвлөгдсөн тушаалыг чинь би танд уншиж өглөө шүү дээ. Энэ тушаалыг зөмөр эсэргүүцэхгүй. Тушаалыг эсэргүүцвэл бидний дотоод дайнд намжихгүй. Тушаалыг дагвал бид нар хинтээ ч дайтахгүй. Хинтээ ч байлтахгүй. Танд мөнхөд дайсгэндэг хүн байж болно. Та тэр хүн яахыг уншиж би танд тушаал тэр тушаал дээр чинь тэр хүн чинь яахыг хэлээд өгсөн юм шүү.
Чи дараа нь хайх юм байгаа энэ хүнийг. Тэгээ олохгүй байгаа юм. Яа тэгэл би юу ч үлдээхгүй юм байгаа юм. Бурхан байхгүй болгоно гэвэл утгаар нь байхгүй болгодог байхгүй да. Дурсамжийн хөшөө босохгүй штэ. Энд тэнд аа энэ ингээ. Өө тэн нөгөө тэдэн онд надтай дайтажсэн нэгний хөшөө юм. Бурхан тийм хүмүүс зориулж хөшөө босохгүй байхгүй. Ирэвч олохгүй гэсэн. За нэг тушаал. Дараад нь Исая 46. Та ерөөсөө Исаяг уншаарай. Би бүр түүж авч байгаа нэн штэ. Бүгдээрээ бүгд тушаал байгаа байхгүй. Бурхан минь та чи ямар олон тушаалтай юм бэ? Яана бид нар ч одоо эний чин санал зөвлөмж метр ойлгоо яваад гэсэн байгаа байхгүй. 46-гийн 3-аас 4. Яакийн гэр ба Израилийн гэрээс үлдгсэд бүгд сонсогдсон. Яа гэвэл Бурхан ярьж байгаа учраас та нар надаар ихэнх хөвлийг тээлгэн надаар төрсөн. За тийм юм да. Та намайг бүрэлт гэж тушаахад би бүрэлдсэн. Манай аав ээж хоёр оролцсон шүү заяа. Майраас бусд дээр нь. Бүрэлт гэсэн учраас би бүрэлдсэн. Тэгээ энэ хүүхэд 9 сар амьдрах хэсэг нь тэрний гарт байсан. Хөгжиж бойчих нь мөн тэрний гарт байсансах юмгүй одоо ч мөн байгаа хэвээрээ. Надаар та нар тээлгсэн. Тэгээд надаар төрсөн. Бурхан их баригч гэдэг та мэдхүү. Исая дээр зөндөө байгаа. Би чамайг төрүүлэн гаргаж авсан юм аа. Их баригчийн урталд Бурхан зогсож байгаа хөөхгүй. Үзэгдэхгүй л болохоос шүү. Тэгэхээр та төрөх өрөөнд ганцаараа орилоод байгаа юм биш. Төрөх өрөөнд та байна, Бурхан байна их баригч. Дараа л. Надаар төрсөн. Тэр ч байтугай та нарыг өндөр настай болсон ч би хивээрээ байна. Энэ Англи Библийг уншсан чиг сайхан байна лээ. Чи өндөр настай болсон ч би ихэнх хөвлөд надаар тээлгэж исэн тэр бурхан чи яг хэвэрээ. Намайг дагаж хөвшрөхгүй. Над шиг мөнгөнө өмөрө болохгүй. Нөгөө л хүчтэй, нөгөө л тэнхээтэй, нөгөө л цог жахвалтай яг хэвэрээ. Хараа та бодоо шүү. Таник ямар ч өөрийгөө хамгаалах чадваргүй ухамсар мухамсар бодол санаа суваагүй ураг хэвэрээ энэ дотор байхад чи тэр бурхан тэгээ санаа тавьж ажиллаж байгаа дээ. Үс чинь буурал болсон ч би яг тэр хэвээрээ чамд санаа тавих болно гэж байгаа юм. Аа би одоо үсэн буурал болсон одоо би хөгшөр. Бурхан хэзээ ч ивэдэ миний мөө хөгшөрсөн бууралцсан сувдаа минь гэхгүй шүү. Бихгүй байхгүй юу? Би хэвээрээ байна. Та нарын үс буурал болсон ч би тээх болно. Би хийсэн, би авч явна, би тээж аварна. Би хийсэн. Би тээсэн, би гаргаж авсан, би хийсэн, дандаа би. Энэ ч одоо бурхан одоо тайцсан дээр гараад өөрийгөө ярьж байгаа хөө. Би хөөе, би ахгүй да, чи биш би юм одоо. Би жоохон томрид өхөө, чи жоохон жижигэрчих. Чи ч одоо хэдэн зууны турш томрлоо штэ над руу. Чи өнгөрсөн 10 жилийн турш над руу томрлоо. Би энэ гэрээ чи авж авч яана. Би л одоо тижээж, би энэ сүмийг авч авч. Би одоо энэ хідэн үний төлөө чи. Би ч н одоо. Одоо би жаахан томр идэх үү. Яа тэгэл би болгосон. Би тээсэн. Би авч яваа. Би гаргаж авсан. Бүгд минийх. Бигээс ихэлсэн, бигээр явагдаад би рүү очих байхгүй бид нар. Цааш нь 8-13-ыг харъя цөмөрөө. Яг саяын бүлэг. Үүнийг санахтун. Тууштай байхтун, нүгэлт хүмүүсээ үүнийг зүрхэндээ тогтоохтун, өн эртний урдын зүйлсийг санахтун, учир нь би бол бурхан өөр байхгүй. Би бол бурхан надтай адил өөр байхгүй. Би эхлээс төгсгөлийг тунхаглаж, хийгдээгүй байгаа зүйлсийг өн эртнээс мэдүүлсэн. Миний зориг хэрэгжин, би өөрийн тааламжт бүхнийг гүйцэтгэнэ гэж айлтж байна. Би дорн зүгээс махчин шууг, алс холын орноос түүний зоригны хүнийг дуудна. Үнэхээр би айлдсан. Үнийгээ би заавал гүйцэтгэнэ. Төлөвлөсөн зүйлсээ би заавал хийнэ. Хараа. Айлдсан байгаа юм. Тэгээ гүйцэтгэнэ гэж байгаа. Би бүр зориг тавиад төлөвлөсөн учраас би үнийгээ заавал хийнэ гэж байгаа. Бас нэг газар нь би зүтгэлээр өөрийгөө цуу мэт ороосон байна гэж байгаа. Бурхан үнэхээр бурхан ийм байхгүй юу? Хилчээд боддгүй юм. Бурхан бодоод хилээд үйлдээд явчихдаг байхгүй. Бид нараас ялгаатай. Түүгээр бурхан чинь бурхан байхгүй. Бид нар бол боддог, тэгээд хилдэг. Тэгэхээр бодлоос хилэх хүртэл зай байдаг. Хилэхээс үйлдэх хүртэл бас зай бай. Зарим хүнийх бол тэгэл бүр 20 насндаа хилчээл 80 насндаа хийчихжээ. Тэгэл хилснийхаа маргааш үхэх жишээтэй.
Бурхан тийм биш. Бурхан бодсон бол хий. Энэ бүх үйлдэл нь яг нэг шугамн дээр явагдаад байгаа хгүй юу? Цаашаа. Исая 52. Та нар ямар нэгэн зөвлөмжөндөө сонсохгүй байгаа зүтэй. Зөвлөгөө одоо тийм нэг гоё айгүй сайхан сэтгэлийн санал манал ирээн дүрс тийм байхгүй шүү. Би бол бурхан надаас өөр байхгүй. Ямар ч тийм хоёрдмал юу ч байхгүй. Би бол бурхан намайг хинтэй ч харьцуул шүү. Гэхдээ би хэлцэн хийн. Би төлөвлөсөн хийн. Ерөөсөө л хийн. Үнэхээр мундаг. Та эднэр бол тасарсан бурханд итгээд байгаа байхгүй. 52-ын 7-аас харъя. Өөр хаанчийн тасархай бурхан байхгүй. Энх хамгланг тунхаглаж аз жаргалын сайн мэдээг авчран авралыг зарлаж чиний бурхан хаанчлна гэж Сионд өгүүлэх сайн мэдээг дэлгэрүүлэгч хөлн уулсын дээр ямар үдсгэлнтэй вэ гэж. Нөгөө л уулс. Нөгөө л нийгмийн те. Одоо медиа, уурлаг одоо бүх тэр уулын дээр амьдарж байгаа хүмүүст энэ сайн мэдээ яригдах нь шүү дээ одоо. Сайн мэдээ яригдчих. Шоны нэг баг нь бол энэ шүү дээ. Энэ уулын дээгүрх сайн мэдээг зарлан тунхаглагч нар энэ сүм дотор байж байгаа хэрэгтэй байхгүй. Та нар ч юм биз дээ. Та нар гараад явлаа нийгмийн аюул уулын салбар дээр очиж шүү дээ. Тэгм учраас бид нар та нарыг сүм дотор барихгүй байгаа байхгүй. Исэн бусын үйлчлэгээ нэмээл ингээд заавал микрофон зөөгөрөөли. Чи ерөөсөө энэ яг энэ откогийн камерыг хариуц. Яг хөлийг нь чи хариуцсаа. Чи толгойг нь хариуцсаа. Чи цүнхийг нь хариуц. Бид нар тэгхгүй. Та нар яаж тэр уул муулан дээр очиж үзсгэлэн цайхан хөлөө тавина. Тэгээд тэр уулан дээрээсээ хөй тамины аврал байгаа ш, найдвар байгаа ш тэ. Манай салбарт найдвар байгаа ахгүй юу? Эмч нараа. Тэр чинь үзсгэлэнтэй хөл болчиход байгаа ахгүй юу? Цаашаа Исая 54. Исая 54-ийн 4-17. За, Исая 54 бол тэр чигээр юм байлээ. Гэхдээ би 4-өөс авсан маа. Дахиад бүү айхтун. Учир нь чи ичгүрт унахгүй. Бүү ичингүйр. Учир нь чи гутамшиг болохгүй. Би бол энийг душаал гэж бодоод байгаа. Энд би ямар ч зөвлөмж олж харахгүй юм л. Битээ. Битээч. Учир нь чи гутамшиг болохгүй. Харин чи залуу насныхаа ичгүүрийг бүр эсэргээрээ мартна. Бэлэвсрэлийнхээ дарамжлыг цаашид бүр дурсахгүй. Учир нь чиний нөхөр бол чамайг бүтээгч. Түүний нэр нь Түмэн Цэргийн Эзэн. Чиний аврагч бол бүх дэлхийн бурхан хэмээн нэрлэгдсэн Израилийн ариун нэг юм аа. Эзэн чамайг сэтгэлээр унсан хаягдсан ихнэр мэт. Залуу үедээ гэрэлсэн боловч голөгдсөн ихнэр мэт байхад чинь дуудсан юм аа. Дуудсан юм. Бид нар яг ингэж байна л да. Яг одоо болж байгаа юм дээр бид нар төвлөрөөд байгаа хөөхгүй. Яг одоо надад мэдрэгдээд байгаа тэр мэдрэмж. Ингэ нэ Америк кино их үзснээс болоод энэ бас бидэнд их нэрмээс болоод ах шиг байна л да. Америк кино энэ тэр Голливуудын кино энэ тэр ч үзгэдэг. Зүгээрээ бүх юм сайхан болно. Дандаа мэдрэмж шүү. Чи яг юу мэдэрч байна? Чиний мэдрэмж ямар байна? Оо би ийм юм мэдэрч байна. Бурхан бол мэдрэмж биш аахгүй. Бурхан бол сүнс. Тэгэхээр тэр бас сүнс учраас сүнстэй л ярина. Сүнс бол сэтгэл хөдлөлийг захирч амьдрдаг болохоос сэтгэл хөдлөл сүнсийг үдэрдэн гэж байхгүй шүү. Тэгм учраас бид нар яг одоо болж байгаа нөхцөл байдалд надад төрж байгаа мэдрэмжээрээ бид нар амьдраад байгаа байхгүй юу? Үгүй шүү дээ. Өнөөдөр та одоо юу гэдгийг өрөнд орцсон хэцүү өрөвдмөр арчаагүй мэдрэмж төрж болно. Чи мөнгө биш аахгүй. Маргааш юу болсон байхыг та хэлж мэдэхгүй. Тийм л учраас бурхан битгий ээ. Бүү ичингүүр харин ч чи гутамшиг болохгүй. Би чамайг ихшин зуур орхисноо гэвэл орхисон. Ихшин зуур гэж байгаа шүү дээ. Маш богино хугацаанд. Тэгсэн боловч би агуу инэрлэрээ чамайг цуглуулнаа. Дүрлдсэн уурандаа би ихшин зуур чамаас нүрээ нуусан боловч мөнхийн инэрл хайраар чамайг инэрнэ гэж чиний аврагч эзэн айлтж байна. Энэ айлтж байна гэдэг үг чинь л өөр айгүй утга учиртай болчиход байгаа. Энэ нь миний хувьд ноагийн өдрүүд мэт бөгөөд тэгэхэд би тэгэхэд юу боллоо санаарай гэж нь штэ. Ноагийн өдрүүдэд би ус дэлхийг дахиж нөмрөхгүй гэж тангаргалсан юм аа. Иймээс чамд уурлахгүй. Чамайг зэмлэхгүй гэж би тангаргал. Одоо бурхан тангаргалахар ч гэдэг юу болох юм бэ тамины? Энэ та бидний тангарахтай зөвөрлөх юм биш штэ.
Гэтэ бид нар эцэгтэйгээ адилхан учраас бид нар энэ тангараг руу орно. Бид нар эсвэл заа, эсвэл үгүй байна. Бас л нэг Сионы шинж тэмдэг шүү дээ. Хөвгүүдийн шинж тэмдэг байхгүй юу? Тэгээд цааш нь чамаа зэмлэхгүй. Түрэн Ог ярьсан. Би та нарыг өршөөх болно гэж. Тэгэхээр тэр хэрв тэр биднийг өршөөдгүүлсэн бол та бүхэн нэг өдөр ч амьдрахгүй уучлаарай төхөө. Тэр өршөөдөг учраас бид нар өглөө болгон сэрдэг. Заавал амьд байх тухай яриагүй л дээ. Зүгээр тэр нүрээ нуувал нууш штэ. Бурхан нүрээ нуухад л хямрэн штэ. Нэг залуу Facebook дээр энэ хямралыг их гой бичсэн байсан штэ. Христ ч гэсэн үнэлтэй. Би хямралыг ойлгохгүй. Би нэг л хямрал мэднэ. Эзэн нүрээ нуухад хүн хямрдаг гэдгийг би мэднэ. Энэ л жинхэнэ хямрал. Яг үнэн багхгүй. Бус нь хямрал биш. Бус нь зүгээр эмх замбраагүй байдал. Зүгээр эмх замбраагүй байдал тэр их дуу чимээ дотор тэр танил нүрээ харуулсан л байвал та хямраагүй л гэсэн үг. Бурхан Монгол руу нүрээ харуулсан л байвал Монгол хямраагүй дөхөө. Та нар харах болноо. Би харах болно. Монгол ямар амархан юмнуудын дотроос гарч ирж байгааг бид нар харна. Тэгээд бурхан алдраа хийнт ч өгөхгүй. Ардын намд ч өгөхгүй, ардчлал намд ч өгөхгүй. Социал демократ намд ч өгөхгүй. Ямар ч намд өгөхгүй дөхөө. Зүгээр ямар ч сүнстэй юм бол хүн хараад за энэ бол өстө хинээс чамаахгүй хин нэг хийчлээ гэж мэднэ. Энэ хин нэг оролцоод байна яана. Энэ яг дээрээс нэг юм оролцоод байна. Хөх тэнгэр гэдгийн хөх тэнгэрээ ярих бах. Чингис гэдгийн Чингисээ ярих бах. Харин бид нар мэднэ хин яваад байгааг. Цааш нь харъя. Уулас ганхаж, толгод дөргивч, миний инрэл хайр чамаас салахгүй. Миний инхийн гэрээ хөндөгдөхгүй гэж чамайг инрэгч эзэн айлтж байна. Ийм сайхан яруу, тодорхой, хоёрдмал санаагүй, маш энгийн мөртлөө, маш хүчрэхийг тушаал бидний төлөө гарсан баггүй. Одоо бид нар Ирма салих гэж ухаалтах гэдэг. Гэтэ Ирма салих уулыг хөдөлгөөг байгаа. Тэгэхээр уулас нүүн, толгод чичирнэ, газрын зураг өөрчлөгдөнө, улс үндэстнүүдийн нэр өөрчлөгдөнө, зах хэл хязгаарууд нь өөр болно. Гэсэн ч миний инрэл хайр хивэрэл байна. За дараагийн бүр гоё. Салхинд туугдсан тайвширшгүй зовсон нэгэн. Үзэгтэн би чамайг бурхан бол тайшруулахдаа маш чирэл та ерөөсөн. Би зөвхөн би та нарыг тайшруулах гэж байгаа шүү. Исая дээр бүр хит хитэн газар. Би зөвхөн би та нарыг тайшруулна. Та нар ямар тэнийг юм бэ? Өөр газараас тайшр тайга яваад ах юм. Би зөвхөн би чамайг тайшруулна. Паул юу гэж хэлсэн бэ? Тэр зөвхөн тэр миний тайшруулагч. Гэтэ тэр намайг тайшруулдаг нь. Тайвширшгүй байгаа нэгэнд би тэр тайвширлыг өгөх юм тулд юм а гэж байгаа шин. Тайвширл бидний амьдралын маш хүчтэй шинж тэмдэг байх болно. Тайтгаруулж чаддаг бүр хүүхдүүдээ бүр. Бүр зүгээр л бүх хохирол бүх одоо ёр юм а тас марта тайвширч чадах. Бурхны тайвширл бол тис өөр гэж би бодоод байгаа юм. Тэгээ хэлж байна. Үзэгтэн би чамааг оюугаар барьж чиний суурийг бэндриагаар тавина. Цаашлбал би чиний цонхнуудыг батмааргаар, даама хаалгуудыг болроор хийж, ханчин бүхэлдээ өмнөд чулуу болно. Энэ таны амьдрал тэр чигээр ахгүй да. Хаал, хан, хаалга таны амьдрал руу орж гарах хүмүүс. Дандаа үнтэй. Үн цэнтэй хүмүүс орж ирэх нь шүү дээ амьдрал руу чинь. Цонх, харилцаанууд, ертөнц нийгэмтэй холбогдож байгаа. Энэ чинь үнтэй байна. Чиний амьдрал чинь бүхэлдээ эргэн тойронд үнэч. Чиний амьдрал ерөөсөө л үнэч чулууны цуглуулга. Тийм үнэтэй. Нэгдүгээр нь үнэтэй. Аргагүй шүү дээ. Христийн цусаар юм ийм дээ. Хоёрдугаар нь үдсгэлэнтэй байгаа юм дээ. Хараа л ямар бүр. Ямар гоё юм бэ. Бид нар ч одоо үнэт идэлхийн дэлгүүр ч юм уу одоо тийм тасаг маскар явахаар ч ингэ хараа би бол хараа зосх их дуртай даа. Худалдагч нь үржирчээд айгүй яшигтаад идэх болохоос ш. Хараа л ингэ ямар гоё хийсэн юм бэ. Энд тгсэн байна да. Яана ямар сайхан хараа сугацсан цаа нүд баясгадаг байхгүй. Худалдагч нь үржирчээд та яг юу сонирхсан? Гэхдээ би зүгээр л харж ингэ айгүй зовлон. Тэг чи энэ айгүй гоё та энийг үз чи дугаа байдг. Би зүгээр жоохон хараа л нэг жоохон зогсоодохмаар ах юм. Бас таашаал амаар шүү. Би тэр гоё хийц, тэр гоё өнгө одоо тий яаж хүн ийм гоё юм хийд юм.
Бидний амьдрал яг тийм хүн хармаар, хараал баймаар, бүр дурламаар тийм одоо цацарсан, гэрэлтсэн, өнг тунгалаг одоо таст, түмэн таст, аль ч талаас нь харсан гоё өнгөлөг. Тэгж барина гэдэг аахгүй юу? Энд ч одоо тушаал гэж би ойлгоод байгаа шээ. Би ингэчч магадгүй, гүүч ээж магадгүй гэх байхгүй. Орондон дээр бид нараас ямар ч болцоо шаарддаг байхгүй юу? Чи тэртээ тэргүй тайвширшгүй зовсон байна. Тэртээ тэргүй чи өөрийгөө голт юм байна. Тэртээ тэргүй чи хангалттай буруутагдсан юм байна. Харин би бол ийм юм хийх юм аа. Монголын сүм чуулганудад ийм үг яригдаасаа билээ. Гэхдээ энэ тайвширл хүмүүст нь очиосаа билээ. Гэхдээ хин нэг нь амаа нээгээд ингэ яриасаа үеэ. Бич бэлэн биднэрт би тушаалууд бэлэн үг байж ш. Энийг гаргаад ярихад бидний хөл үзсгэлэнтэй болно гэдэг аа. Уул нь бол яг тийм ухааны хэрэггүй аа. Энэ төлөө заавал би сая зурагтаар харсан. Одоо тэр христчэн профессор одоо полимор байна. Хуучин гэрээ судлаач. Яг Израилийн түүхийг яриал. Би сая хамгийн сүлд хальт гарах. Би бүр үнэхээр гутарсан нэрэггүй. Ийм балиар юм устж алга болсон. Бид нар Израилийн түүхийг мэдэх нь юу биднийг барьж байгаа? Тэр Израилийн түүхийг бүтээсэн бурхан яг одоо миний түүхийг бүтээх гээд байна шүү. Яг одоо миний амьдралыг барих гэж цаа чи үзэг цаас хамаг зэвсгээ бэлдсэн биш. Би бас хацгаа шумалсан байна шүү. Сүм чуулганаа барих гэдэг нь хотоо барих гэдэг нь үндэстэй төрүүлэх гээд байна шүү. Оо тэрийг судлаад одоо ингэ сууж ах вэ? Би бүр өстой юу? Багт бүр би хэлсэн юм яг ямар балиар нэг энэ хизээ зогсох юм бэ заваарсан юм бэ яасан ингээл зүгээр хүнийг ингээл манруулаад израилчууд израил бид нар ч хамаатай ш израил хүлээж аваагүй учраас та хэтэр залгагдсан баггүй тэр холбоос молбоос байхгүй тэгэл үнэн заваа цаашгаа заваа ямыг орхих зүмөр чиний бүх хүүгүүд эзнэр сургагдаж хүш хүүхдүүд чинь тушаалт нь орцсон байна тэхүү монголчуудаа чиний хүүгүүдийн ив найр нь агуу их болно өөрөөр хэлбэл чиний хүүгүүдийн дундах амар тайван нь агуу байх болно гэж байгаа шүү бурхны агуугаар хэмжигдэн ш та эдэр агуугаар биш бид нар бол яхад те агуу магуу гэл оо асаа ч бас агуу шүү оо батулга ерхийлэгч агуу тэрнээс чинь ч агуу үнэхээр агу би бол энд итгэж л амьдэрдэг. Яагад бол би яаж ч хичээгээд би хүүхдүүдээ хүснэрээ байлгаж чадахгүй байхгүй. Яагаад би өөрийнхөө хийх ёстой юмыг л хийж. Би хийх ёстойгоо хийлээ үлдсэн хамгийн сайхныг нь та хийх юм да гэж л би тайвширдэн ш. Яагаад бол тэд нар заримдаа үнэхээр гоё байдаг. Йоо баярлалаа ямар гоё юм бэ ёо за за ээж олсны хэрэг бүтлээ гэж маргааш тэгэл. Яах гэж эдний ээж олов да гэмээр л болш. Харин тушаал бидэнд юу гэж хэлж байгаа нөхөр? Гүүг би хийх юм байгаа юм сувда. Хүмүнэ би хийх юм. Би сургахын үнэнд. Би хүүхэд болгонтой чинь ажиллах юм. Би хүүгүүдийн чинь амар амгалангийн би ихсэх юм. Үнэн зөв дотор би чамайг байгуулах юм байгаа юм. Дарлал зовлонгоос чамайг хол байлгах юм байгаа юм. Учир нь чи айхгүй. Чи аюул хүчрхийлээс хол байна. Учир нь аюул чамд ойртохгүй. Зүйлээ хэлэх юм бол одоо бид нар зурагтай асаагаар харж байна. Гүй тэр Рака гэдэг хот ч одоо ямар үйлийн үртэй хот юм зайлвал. Одоо миний мэдхээр 2 жил бөмбөгдөж чинь тэр хотыг. Бүтэн 2 жил бөмбөгдөөд байх чинь тэг яасан газрын өрснөөс устдаггүй юм бөмбөгдүүлэл байгаасах юм байна. Хичнээн олон хүн өгч байгаа гэдэг мэдэхгүй байхгүй. Яа бид нар тийм алс биш. Бид нар тийм хол байгаа. Дарлал хүчрхийлээс бид нар хол амьдрах ёстой. Энэ үндэстэн хол байх ёстой. Энэ үндэстэн төгшүүрээс хол байх ёстой. Харин ч төгшсөн хүмүүсийг хоргодуулдаг газар нь байх ёстой. А хэрв энэ ёстой галзуу хэсэг нь орж ирж байгаа шүү. Хэрв хин нэг нь чам руу хэрцгийлэн халдвал надаас гэж бити бодоо. Аав ч биш ээ гэж. Харин чам руу халдагч нь чам руу халдсан учраас унана гэж байгаа шүү дээ. Чи над руу дайраад байгаа юм үү? Дайруу, дайр. Дайрсан учраас чи алуулах байхгүй юу? Цаашгаа үзэгтөө нүүрсний галыг хөөргдөн ашиглахын тулд зэвсэг хийдэг дарахныг би бүтээсэн. Түүнчлэн
Би сүйтгэгчийг бүтээсэн. Яахын тулд, хөнөөхийн тулд, устгахын тулд. Эцсийн зориг нь сатаны эцсийн зориг нь зүгээр устгалт зориулагдсан байхгүй. За заазанд зориулаг, заацлагдах юм байгаа юм. Одоо малчин хүн хараад за энийг ч энэ үйл ер нь явуулна да. Тэгэл гүцэн ш. Явуулгаа гэсэн бол явуулна ш. Намар цас оронгууд яах нь ах нь. Янцлал явуулаад тэгэл бид нар худалдаж авал борцморцоо хийгээл хаврын тачигт идэл ингээл дуусах байхгүй юу. Тэгэхээр би хөнөөхийн тулд гээд ийм тодорхой ийм сайхан хилэлгээр ийм энгийнээр ингээл бид нар хилээд өгцөн. Тэгээ хилж ш цаашаа. Энэ бүр галзуу. Чиний эсрэг бүтээгдсэн нэг ч зэсэг бүтэлтэй болохгүй. Хүш ингээд душаадсан байна дөхөө. Үгүй ээ бүтэлтэй болохгүй. Одоо ингэ тийм бидтэй ямар сайхан юм шттэ. Хараа. За би нэг компани захирал бай. Овоо дэмжиж хөгжиж явлаа. Одоо би тендерт оролцох боломжтой боллоо. За би тендерт оролцъё. Том том тендерүүд орж ирэл. Надаа бүх юм байна, мөнгө нь байна, бүх юм нь байна. Монголд яадаг вүлээ? Заавал хин нэг таньдаг байх хэрэгтэй тийм үү? Гэтэл та энийг танихгүй бай. Та ямаа өгөөлээ, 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 өгөөлээ. Таних буцаагдал юм. Юусе? Юусе тай бүтэхгүй. Яагаад гэвэл угаасаа тэр тендерийг шалгалтлуулж байгаа хүмүүс нь чамайг бүтэхгүй гэж зурцсан байхгүй бүр эхнээс л. Сувдаа угаасаа тендерт орох гэдэг сач байгаа сүүлийн үед амар болж байгаа данс манс нь энэ тэндгүй амар өргөж байгаа аюух мөнгөтэй бол сач тендерт үзнэ. Энэ тендерт бол гарцааг орж ирнэ. Айл 10 хүн сууж байгаа яач ч орж ирсэн авахгүй шүү заяа. Тэгээд тэг. Тэгэл та өнгөрөх байхгүй юу? Тэд нар тэгсэн л бол тэгсэн. За нэг тиймэрхүү. Бурхан за энэний одоо одногийн эсрэг ямар ч зэсэг тэр бүтээж болно. Бүтээж болно. Ямар ч төрлийнх байж болно. Ховжив ашиглаж болно. Аавыг нь ашиглаж болно. Эр нөхрийн ашиглаж болно. Хүүхдийн ашиглаж болно. Ямар ч зэсэг бүтээж болно. Харин ажиллахгүй. Би ажиллахгүй тэрийг угаасан. Бүтэхгүй тэр чинь. Бүтэхгүй. Шүүхтэр чиний эсрэг боссон хэл бүр яллагд нь эргүүлээд. Бидний буруутгаж байгаа хэл бүр эргүүлээд яллагд нь гэж байна. Хэл бүр. Энэ бол эзний зарцуудын өв гэж. Энэ бидний өв. Энэ бурхан энэ өв зал гэрээсээ бичсэн байх тэхүү. Хүн биш болохоор тэр өөхгүй л дээ. Хүн бол өөхийн өмнө гэрээсээ бичдэг тий. Та нар хэрв тийм кино үзчихсэн бол бид нэ ч бодит амьдрал дээр тийм бодо байд юм уу гэж мэдэхгүй монголчуудад. Тэгээ кино үзчихнэ аав насардыг. Тэгэнгүүт хүүхдүүдийн ингээд оруулж ирээ сайхан хурал хийж ааш суулгад. Тэгэнгүүтээ гэрээсний гэрээслэл чинь тэр натратын хувийнх нь одоо хуйлчих нь сепэнд бичдэг байхгүй. Гаргаж ирээ уншдээ. За ингээд аав чинь ингэсэн байна. Ингэсэн сувдаад бол би юу ч өгөхгүй гэсэн байна. Яхар надаа юу ч үгдээ зовчлаарэ би мэдэхгүй энэ хүн ингээл бичсэн байна одоо би юу ярих вэ хүүхдийн юм чи надаа за одоо тэг юу гэдэг те однод бол аав нь одоо байшингийнхаа талыг өгнө яхар талын үгдээ за мэдэхгүй одоо талыг өгнө гэж хэлсэн байна чам дандаа бүтнийг өгнө одноо санаа зовлт чи юу ч талыг авахгүй тэгэхэр вэ штэ энэ бүр тэгэхэр түүний тушаал энд одоо багтаагүй юм байна одоо хараач бүх юм байна тхүү таны амьдралыг тэр чигээр душаалаар ингэ бичсэн байна тхүү ээ чи мяарцсан самбарцсан байсан яацсан ийсэн гутарсан уйлсан майлсан шаналсан дэ одоо шархадсан ямар ч байсан би чамайг юм болгоно чиний амьдрал самбарсан яасан нуурсан яаж ийсэн майж ийсэн би чамайг амьдрал чи юм болгоно чиний хүүхдүүд дийлдэхээ байсан чи угаасаа дийлэхгүй би юм болгоно чамайг би үнэн дотор байгуулна чамайг би аюул хүчээр хийлээ сол ойлгоно энэ хараа та нар тайзан дээр тоглож байгаа эцгийг харж байна уу Ач өөрөө яриад байгаа хгүй. Би чамайг дарлал зовлонгоос хол ойлгон чи хүчрхийлэл цаашаага бай. Тэгээ сүулт нээрээ. Би энэ диавлын талаар хэдэн тушаал гаргасан байгаа тэрийг чам танилцуулъя. Энэ миний өвдөлтөд шууд холбоотой. Тэр чам руу дайрах юм бол надаас ш тэрнээс. Тэгтээ би програм зохиоцсон байгаа нь. Чам руу яаж ч дайрсан? Ямар ч зэсэг хэрэгэлсэн? Үтггүй. Төрөө огийн хэлсэн ш Есүс хүчингү болгоно гэж. Хүчингү болгоно гэж хүчингү болчихыг л хэлчихэж байгаа байхгүй. Одоо бид нар сая газар авах гээлээ. Тэгсэн чинь тэр газрыг одоо зарж болохгүйгээ хориг тавьсан байна. А хэрэг тэр хориг цуцлагдах юм бол бид нар авчулна гэсэн үг. Цуцлагдахгүй бол бид нар дэгцээ авчдаггүй. Яа тэгвэл худалдаж болохгүй, нэр шилжүүлж болохгүй гэж хэлсэн байгаа учраас.
Дэлхий дээр байгаа зүгээр хамгийн наацхын жишээний хувьд хүчин төрөлдөр ингэж ажиллаж байгаа юм чинь. Бурхан ингэж хэлж штэ. Гүйгүү. Бүтэхгүй. Бүтэхгүй гэсэн бол бүтэхгүй. Нэг ч юм бүтэхгүй төхөө. Нэг ч юм бүтэхгүй. Хагас юм ч бүтэхгүй. Хагсын хагас ч бүтэхгүй. Хүшээ. Энэ биднийс нэг брэнд хэллэг гэдэг шиг энэ бидний одоо хэл яриа. Энэ бидний оюун санаа байх хэрэгтэй байхгүй. Бидний амьдралд юмс тохиолдно дэрвүү. Тэгээ бид нар хэлэх хэрэгтэй байхгүй. Гүй. Чиний миний эсрэг бүт чи ямар ч зэрсэг бүтээж олноо. Одоо энэ Азад нэг пагдгар хүүхд одоо үнэхээр нэрээ. Азыг бол атгарч штеп. Өстөргчийн бөмбөг. Одоо сүулдэ бүр гадаадынхын бүр гайхаа. Энэ одоо мэдгүй бөмбөг нь ямар хүчин чадалтай юм болов бөө мэд. Гүйдэ танах чи тагнж магна олон мэдчихв. Мэдэж чадхаа байчаад байна бид нар бүр ерөөсөн. Хор хохирлын тоо бүтэлтэй болохгүй. Бурхан бүтэлтэй болохгүй гэсэн бол бүтэлтэй болохгүй. Ус төрөгчих байх уу, цус төрөгчих байх уу, хүчил төрөгчих байх уу? Ямар төрөгчих нэх нь хамаахгүй шүү дээ. Би бүтэхгүй л гэсэн бол бүтэхгүй байхгүй юу? Өчмөр ингэж бодъё тхүү. Энэ бидний аврал байхгүй юу? Би өдр болгон таны аврал миний амьдрал дээр, таны аврал хин нэгний мань амьдрал дээр бүрэн гүйцэлтэйсэ гэж би залбирдаг. Аврал гүйцэлтэх шүү дээ. Би зүгээр аврагдсан Христ ч юм болсон сүмд явж байгаа ингэ болоо биш байхгүй юу? Тэр аврал чинь бүрэн утгаараа гүйцэлтэх шүү дээ. Нэг ч юм бүтэхгүй. Угаасаа. Ингээ бүтэх гээд байгаа юм ерөөсө биш. Яагаад бас хаяа наахыг чи бүтчихсэн шүү гэж энд тушаалт хэлээгүй байхгүй юу? Бүтэхгүй. Чиний чамайг ялалдаг хэл бүр эргээд надаар яллагдана. Ийм өдөр байгаа шүү дээ. Таныг ялалж ирсэн хилүүд эргээд яллагдаг шүү. Яг тэр ялаараа. Би 5 дахь хүүхдэд төрүүлэх гэж ирсэн байж байгаа. Намайг нэг охин загинж ирсэн. Та ухаантай хүн. Спрайлентер хэрэглэеч. Ийм мангар гэж болохгүй шүү дээ. Би спрайл хэрэглэдэй шүү дээ. Тэгсэн тэр охин спрайлтай гэж ирмэсэн шүү. Яа тийм эмч нь спрайлыг авч юу гэсэн болохгүй байсан. Хүүхдэд нь бүр ингэж шигдсэн байсан. Би тэр үед юу ч хийлээгүй би загнуулал нэрэтэн шүү дээ. Би амар арчаагүй. Жохо арчаад нэрээ харахад тэр яг тухайн нөхцөл байдлаас бол би арчаагүй л байгаа байхгүй. Харин бүх юм спрайл дээр биш байхгүй юу? Бурхан зүг гаргыг л спрайл цааш нь штэ. Тэгэл би за баярлаа бурхан минь таал намайга цагаатгах юм да. Тэр эмхтэй нёгийг бодоо гэж. Яа тэгэл тгийж ярьсны дараахан жилийн дараа л хүү дөрүүлсэн юм чинь спрайлтай байх та. Яг иймэрхүү. Тэгэхээр бид нарт ийм тэгээ цаашгаа хэлж байгаа байхгүй юу? Энэ бол миний та нарт өгж байгаа өв бөгөөд надаас ирэх та нарын зөвтгөл юм а гэж байна шүү. Бурхан зүгээр л Библи дээр хэлсэн бид нар бүтэн сайдэр ирж уншичаад баярлаа та намайг зөвтгсөн байна гэж явдаг үе чинь дууссан. Одоо Бурхан яаж наа чи миний хүүхэд тийм учраас миний би зөв гэж хэлж байгаа юм. Чи яах вэ? Би зөв гэж хэлж чи дутцсан байжээ заа юу? Тэр цөлмөгчийг зэмлэн гэж айгүй том юм шүү. Цөлмөгч дуугаа олох хэрэгтэйхгүй. Манай хүү нодлон 9 сард хичээлд ороод iPhone 4-тэй байсан дээр нь дүүлсэн. Бид нар олж авч чадаагүй. Сая бас хэд хоногийн өмнө дахиад дээр нь дүүлсэн. Утсыг нь. Миний бүр амар дургүй чи ямар даварцсан хөшөө. Чи муу яах гээд байгаа юм бэ чи гээд бүр гэртээ хэрэлдэ сууж ийлээ. 3-4 цагийн дараа хүүхд утсыг бариад ирсэн. Яагаад гэсэн чи юу манай гудамжны хоёр хүүхэд чамайг танихгүй утсыг ч авсан байна. Цагаад авч ирсэн. Буцааж авчрах ёстой үү? Хүний юм авчаад хаагур далдганаа яваад байгаа юм. Буцааж авчрах ёстой байхгүй юу? Буцааж эзэнт нь хүндэтгэлтэйгээр хүлээлгэж өгөх ёстой. Надад л тэгж хандах ёстой. Намаа дагаа хэлдэг надад л тэгж хандах ёстой. Танд тэгж хандах ёстой шүү. Танаас эмэх ёстой шүү. Танаас айх ёстой шүү. Эмэх ёстой. Буцааж өгөх ёстой. Дахиж авахгүй байх ёстой. Дахиж хөрөхгүй байхад тэр үнэхээр санаа тавих хэрэгтэй. Энэ аюу мундаг тушаал заа юу? Энэ тушаалыг та бүр цээжил. Энд чи А, Б, В, Г заалтуудтайгаа энэ чинь байж байгаа хгүй. Миний тухай, миний хүүхдүүдийн тухай, гай гамшигын нөхцөлд яаж ажиллах тухай, онцгой байдлын үед яаж ажиллах юм? Тэнгүүтээ эргүүлээд диавлын атакийн үед яаж ажиллах юм? Намайг одоо дарамжилдаг хүмүүсийн тал дээр бурхын тушаал яаж ажиллах юм? Үгүй одоо бид нар нэг ийм бэлэн одоо үхсэж байгаа. Ийм тушаал, тушаалыг л унших хэрэгтэй байхгүй юу?
түүний тушаал миний сэтгэлийг сэргээдэг гэж байна Давид. 119 дээр. Йоо, ээ таны тушаалуудыг сонсгоо би үнэхээр сэргэх юм аа. Айн орох юм бүр амьсгалах юм. Таны тушаал бол нэр миний хөлдөх дэнлүү, миний замдах гэрэл юм аа. Тэр энэ тушаалын бүр амьдрал дээр ашиглаад амьдраа сурцсан юм байгаа хөөхгүй. Дахиад нэг тушаал харъя цөмөр. Исая 59. Исая ч хойшлох тусмаа чангалж байгаа шин. Тушаалууд нь аймар болж байгаа шин. 59 20 21. За, энэ бол галзуу шүү дээ. Энэ бол цаадч шүү дээ. Хэдэн үеэр наваа иччихэж байгаа хгүй. Аврагч Сион руу Яаков дотор гим нүглээс иргэсэн хүмүүс рүү ирнэ гэж эзэн тунхаглав. Одоо энэс цаашгаа та библийг уншихад тунхаглав, хэлв, айлтв нэг л утгатай гэж ойлгох. Тэр тушааж яана л гэж ойлгох. Энэ бол тушаал, хилэлцүүлэг биш. Сэтгэв биш. Юу гэж тунх гэсэн? Миний хувьд энэ бол тэдэнтэй байгуулах миний гэрээ. Гэрээ батлагдсан уу? Христийн цусаар батлагдсан шүү. Чиний дээр байгаа миний сүнс, чиний аманд тавьсан миний үгс нь, чиний амнаас ч, чиний хүүхдүүдийн амнаас ч, чиний хүүхдүүдийн үр удмын амнаас ч одооноос эхлэн үрд мөнх салахгүй гэж эзэн альтж. Юу ч болж исэн та үгээр дутхгүй гэсэн үг. Амьдрал чинь оронгоороо эргээд та бүр ёосороогаад ёоёч нь дуусаад хараасараа хараалч нь дуусаад бүр үг хэлэх залбирч нь дуусан ч эзний үг бол танд байна гэсэн. Та биш үү хотын сүмээр бахархах ёстой шалтгаан юу гэх энд үг тасрахгүй заяо. Энд үг ерөөсө хомсдохгүй заяо. Та нар нэг ч бүтэн сайдэр эндээс хагас өлөн зэлмэн гарч явахгүй. Чин эзний сүнс энд татгаж байгаа. Зүгээр л та амаа нэ би пик дүүргий гэж байгаа ш бурхан. Бурхан хэлсэн ш библ дээр амаа нэ би зүгээр л дүүргий гэж байгаа ш. Та зүгээр зүрх сэтгэлээ зүгээр л нэ. Тэгэл зүгээр хангалттай та эндээс авах болно заяо. Бид нар хизээч. Аа, бүтэн сайдра одоо яаж явнаа гэж ярих нь ч тэгж бодохгүй, ирэх нь ч тэгж бодохгүй. Бидний хувьд бүтэн сайн өдөр бол үнэн утгаараа сэргээгддэг өдөр. Бүтэн сайн өдөр бол утгаараа сүнс дотор байдаг өдөр. Утгаараа энэ бүтэн сайн өдөр бол миний эзнийх болоод минийх байхгүй юу? Биднийх байхгүй. Үгээр дутхгүй нэг чих жоох шүү. Ер нь бол та нар хараа хүн биш үү? Сай Тамира өмнөд Африкт очичоод хэлсэн ш. Хүүе хүмүүсээ. Манай сүмийн магтаал энтер чи үнэхээр сүнслэг төвшөнд явдсан байна. Тэнд бол бүх хөгжимчд байна гэж байгаа юм. Гэтэ дандаа мэрэгчлийн про. Professional гэдэг нь про. Keyboard про. Гитар про. Би эрднээгээр үнэхээр бахарах гэж нэрднэ. Чамд үнэхээр баярлж байна. Гитар. Тэр энэ хөдлөгдөг ямар юм. Энэ минь бүгд про. Гэхдээ манай сүм бол үнэхээр сүнслэг төвшөнд гарцсан юм байна. Тэгээ би Солонгостойгоо охинтойгоо ярихдаа хэлсэн чинь тийштэй та нар дотор нь байдаг болохоор мэддэггүй байхгүй юу? Харин эндээсээ гараа өөр газар ирэхээр бид нар мэдэрдэг байхгүй юу? Мэдрээд маш их баярладаг, бас маш их шаналдаг. Хизээ энэ газар манай хотын сүм шиг болох юм бэ гэж би маш их шаналдаг байхгүй юу? Та нар дотор нь байгаа даа учраас ямар их юм дотор байгаа мэдэхгүй байна. Бид нар яаж өсөж байгаагаа мэдэхгүй байна хүмүүсээ тэхүү. Бид нар ямар тэнхлүүн болж байгаагаа, бид нар ямар эрүүл чийрэг болж байгаагаа, бид нар ямар хүчтэй болж байгаагаа, бид нар ямар хүчрэхэг оюун санааны шинжил дотор явж байгаагаа бид нар хараахан ухаарахгүй байна. Гэтэ тийм үе ирнэ. Тийм үйл явц явж байгаа нь чухал тийм үү? Явж байгаа нь чухал. Тийм учраас хүмүүс өөр газар очихоор шууд мэдрээд байгаа байхгүй. Сая энэ хоёр маань утсаар ирсэн. Тэгээ энэ хоёр тэгж байгаа байхгүй. Би үнэхээр та нар бүгээр амьдрахад надад хэцүү байна гэж шивэдэг шүү дээ. Би бол та нарын нэг хэсэг шүү үнэхээр. Би та нартайгаа хамт шүү гэж. Та хүчрэхэд гэр бүлд төрсэн байхгүй. Та хүчрэхэд гэр бүлд амьдардаг. За, тэгэхээр үг сүнс хоёр танаас холдохгүй ямар ч цагт. Энийг бол одоо харамсалтай мөнгөөр авч болохгүй юм. Энийг одоо нэр төрөөр олж болохгүй юм. Үг сүнс хоёроо бидний дээр бүхий л цагуудад байлгана гэсэн. Энэ нь юу гэсэн үг вэ? Бид нар үгээр дутхгүй, бид нар сүнсний ажиллагаагаар дутхгүй. Бид нар давнаа л гэсэн үг байхгүй юу? Даваад гарнаа л гэсэн үг. Би яаж энийг давах юм бэ гэж та битгий бод. Үг ба сүнсний хүчээр бид нар даваал гарна. За, цаашаа дараагийн тушаал. 60.
661 бол галзуу юм билээ. Та нар гэртээ очиж уншвал. Янзын тушаал хэлсэн шүү дээ. Захирамж, тогтоол. Харийнхан хан хэрмигч нь босно. Тэдний хаад чамд үйлчлэнэ. Чамайг би хилэнгээрэ зогсон боловч өршөөлөөрөө би чамайг өрөвдөх болно. Учир нь чиний дааман хаалганууд өдөрч шинж хаагдахгүй. Ямагт нээлттэй байж хүмүүс үндэстнүүдийн ид баялагийг чамд авчирч хаад нь цуваа хөтлж ирнэ гэж байна. Хаад нь одоо бүр цуваагаа гөтлөх нь л дээ. Зарцсан биш. Тэгээ цааш нь чамд үйлчлэхгүй байх үндэстэн хаанчлуу сүнэн энэ тушаа шүдэ тамина. Сүнэн. Тийм үндэстнүүд бүр мөсөн устдагдна. Бүр мөсөн гэдэг чинь одоо хайгаад байгаад олдохгүй гэсэн үг. Миний ариун газрыг үдсгэлэнтэй болгохын тулд Ливаны сүр жавхлан болох арт жодо нарс мод чам руу ирнэ. Би хөлийнхөө гişгүүрийг сүр жавхлантай болгоно. Аа гэтэр үйсэр сүм бол түүний хөл юм а гэж. Хотын сүм бол хөлн штэ. Тэргүй Есүс штэ. Дайсан үргэлж бидний хөлд ор байна гэсэн. Тэгэл би залгагдана л да. Тэгээд цааш нь сүр жавхлантай болгоно. Чамайг зовоогчдын хөвгүүд нь ирж чамд мэхийн. Чамайг үзэн ядагчд бүгдээрээ хөлийн чинь ууланд хүртэл бүхийн. Өөр нэг газарт хаад гүнжүүд нь хурж ирээд хөлийн чинь тоосыг долооно гэж байна. Бурхан бол үнэндээ л нэрээ. Би бүр хүний нүд нээгдэхээр тэгдэм үе яа. Энэ үг мүгийг уншгач одоо бүр би нэр ямар сонирхолтой юм бэ энэ нэрээ. Ошин шиг цаашгаа болоод байгаа юм. Хурж ирээд бүхийгээ зогсохгүй хөлийн чинь тоосыг нэг долоочод өндөх нь шүү. Бид нар соёлынгийн уралдааныг үзээ шүлсийн долоод байж тээ монголчуудаа. Ингээд соёолн ч яхаа хөрхи адгуус юм. Бүр тэр заван хертэй хүний хөлийг долоод гэж. Бүх твиста байлаар манлаа бөөлч гэж шин. Тэгэхэр яах нь вэ? Тэд нэр хурж ирээд бүхийн гүтээ долоохон тэдэнд бүр зал завшаан байгаа байхгүй. Би та нарт яагаад ингэж яриад байгаа юм хэрэг? Битий үгэндээгүр гулга. Үгэндээр битий гулга. Эн чин мөс биш. Таач конки углаагүй байна. Гэхдээ долоогоо л өндийгээл нэг сайхан болох нь шүү дээ. Би долооцсон шүү дээ. Амар гоё ста гэж явах нь шүү. Харин бурхан долоосон байгааг нь харж үү те. Чи долоох ёстой за. Олон үндэстэн яана би долоох юмсэггүй. Долоохоо бай би ойртох юмсэн. Гэхдээ тэр Монгол руу яаж явах вэ? Плэд мэлэд нь юусоо олдохгүй ста амар хэцүү байлээ. Ямар хэцүү яавал би явах вэ тийшээ. Би айгүй олон жил Христэд итгэсэн. Гэтэл хизээш тэр үндэстэн шиг бурхан тэгж ажиллаж байгаа би сонсоогүй. Би яавал очих вэ? Хөлтөө нь хөлхөөд, хүлгүүн мүлхөөд. Та нар одоо сонсож байгаа. Одоо манайх Транссибирийн галт тэргийн зам гэж байсан бол одоо дорны одоо энэ Аз Европыг холбосон ийм зам алт дорнын зам гэдэг чинь одоо ойрын зам боллоо гэж ойрх дорнд бол чинь гэж байгаа шүү. Зам тавьж, далаад гарцтай болгоно гэж ярьж байна. Энэ яг үнэндээ бол нүүрс зөөх бол цаашаа нүүрсээ зөөх баг. Явж явж нөө долоох багнуудыг л замын бэлдээд тийш. Юу н бид нар бурханд итгэн гэвэл нэг иймэрхүү л амьдралыг туулж ийж эн чинь гайхамшигтай болж шүү. Түнс зүгээр л ингээл нэг өөртөө хаяа долоочаад долоох болчаад ингээл амьдрдаг амьдрал бол утгагүй байхгүй юу? Би л тийм амьдралаар амьдмааргүй юм. Харин энэ бол шал өөр үзэгдэл гарч ирж байгаа юм. Харахгүй л өөр үйлдэлийн хүмүүс байх юм бэ? Өөр утсаа байх юм бэ? Тэгээ тэнд нь дандаа хаад хатад үйлчилсэн. Тэгээ үнэн дээр Шебагийн хатан хаа хурж ирчихсэн Соломоны тоосыг долоочч л явсан байхгүй юу? Тэг юм биз дээ. Тэгээ хэлсэн ш ямар өрөөлттэй юм бэ? Хажууд нь байн байдаг хүмүүс ямар өрөөлттэй юм бэ? Би одоо даач хажууд нь байх тавилангүй юм харьяалал мариал одоо харьхаас та яах вэ би? Харьхаас өмнө 7 да. Тэгээ 7 жил яваад гэсэн байна. Гэхдээ Библи ингэж хэлсэн байна. Энэ бол одоо миний үг биш юм. Тэр 7-наа 7-олгох болно гэсэн бол тэр 7-олгоно гэсэн үг. Энэ Исаия дээр байгаа шүү. Та нар тэр үгийг уншаад үзээрэй. Би өчтөрхөн уншижсэн. Тэд чамайг эзний хот буюу Израилийн ариун нэгний Сион гэж нэрлэнэ гэж байна шүү дээ. Хотын сүмийн нэр нь өөрчлөгдөнө. Хотын сүмээрээ байна л да. Гэтэ өөр нэр бас өгөгдөнө гэсэн үг.
Хэдийгээр чи хаягдсан үзэн ядагдаж, хинч дайран өнгөрдөггүй байсан боловч би чамайг мөнхийн бахархал, үеэс үед баяр хөөр болгоно. Бурхан ч одоо болгох юм аасчрахгүй юу? Бүр болгодог бүр тийм бүтээгээд бүр тэрэн талтайс жинхэнэ прогийн про. Тэгээд чи бас үндэстнүүдийн сүүгээр тижээгдэн. Уул нь бол ингээл энэ талыг нь уншихад бид нар хангалттай санагдаад байгаа байхгүй юу? Гэтэл ийшээ яваад ирсэн дахиад байгаад байна. Үндэстнүүдийн сүүгээр тижээгдэн хаадын мемик өхнөө. Тэгэхэд эзэн би бол чиний аврагч, чиний чөлөөлөгч. Мемик өхнө гэснээс хүүхэд жоохон хүүхэд их ихээ сүүгээр хооллохоор хөхөх тусмаа сүү их ордог шүү дээ. Хөхгүй байгаад юу сүү орохгүй. Тэгэхээр мемик нь хөхнө гэдэг чинь өрөөс дуусахгүй байхгүй бол улам нэмэгдээд байна гэсэн. Тэгээд тэгэхэд эзэн би бол чиний аврагч, чиний чөлөөлөгч, Яакийн хүчит нэгэн мөн болохыг чи мэднэ. За, би чамд зэсийн оронд алт, төмрийн оронд мөнгө, модны оронд зэс, чулууны оронд төмөр авчирч чиний төр баригчдыг амар амгалан болгон гэсэн байгаа биз? Чиний харгалзагчдыг үнэн зөв бас болгоно. Цаа чи болгох юм аасчир. Саарл ордонд сууж байгаа хэдэн хүмүүсийг тэр зөв болгоно. Шудраг болгоно. Тэр амар амгалан болгоно. Тэр болгоно гэж амлаж байгаа байхгүй юу? Эн чинь бүр тушаал дээрээ тэгээ бичсэн байж байгаа. Мөрийн хөтөлбөр гэж ойлгосон ч болно шүү дээ. Бурхны мөрийн хөтөлбөр чинь хүний хөтөлбөрөөс юу вэ гэхээр зэрэг маш шуурхай хэрэгжиж эхэлдэг байхгүй юу? Хүмүүс аль яг мөрийн хөтөлбөр гэж бах юм ярьдаг, тэргээ хийдэг, хийдгүй янз бүр гэдэг шиг. Бурхан бол мөрийн хөтөлбөрөө хийнэ. Чиний нутагт хүчрхийлэл. Хэл хязгаарыг чинь дотор эвдрэл сүйрэл дахин сонсогдохгүй. Харин чи өөрийн хан хэрмүүдийг аврал. Дааман хаалганууда магтаал гэж нэрлэнэ. Үүнээс хойш өдрөөр нар чиний гэрэл байха болж сарны туяач чамаг гийгүүлэхэ болно. Зүгээр нар сар хоёр зүгээр л цаашаа. Тэгээ яах юм бэ? Харин би чиний үрдийн гэрэл болно гэж байна. Танд байна шүү дээ, тэ. Сартаа шин ямар гоё юм бэ? Сартаа шин нэх гоё гэгээтэй мэгэтэй ч гэж харахгүй та. Өдөрчөнч та үнэхээр алдрын гэрэл дотор алхаж байгаагаа мэднэ. Нар марыг гайхаж биширэхчгүй та. Яг л тэрнээс том алдар таныг та харах байхгүй юу? За. Чиний бурхан чиний алдар болно гэж. Хойшд чиний нар шингэхгүй, сар ч ч хавиргалахгүй. Учир нь эзэн чиний үүрдийн гэрэл болж, чиний гашуудлын өдрүүд төгснөө. Дараа нь чиний бүх ард түмэн зөв шударга болж, газрыг мөнхөд эзэмшинэ. Тэд бол намайг алдаршуулахын төлөө миний тарьсан мөчөр, миний мутрын бүтээл юм аа. Хамгийн өчөөхөн нэгэн нь мянга болно. Хамгийн бага нэгэн нь хүчрхэг үндэстэн болно. Эзэн би үүнийг тухайн цагт нь яарчлах олноо. Тасархаа өгүүлбэрээр дуусгаад тамгаад арчиж байгаа байхгүй юу? Үгүй би үүнийг тухайн цагт нь яарчлана. Энэ Исаягийн тэр үед Бурханаас авч ирсэн тушаалын нэг мөн чанар юу вэ гэхээр яарчлан өтөр даруй яг одоо гэдэг үгд аюух яригдчихэж байгаа байхгүй юу? Тэгээ бид нар Исаягийн яриад байсан тэр цаг дотор л бид нар орж ирээ зогссон байх гэж ойлгосон. Яг үнэндээ бидний амьдралд өнөөдөр өрнж байгаа маш олон зүйлсүүд сайн муу ч вэ нү одоо миний өнөөдрийг бүтээж байгаа юм байгаа шүү дээ үйл явдлууд хүмүүс мөөс гэ бүгд бид нар заримдаа гүйцэж ойлгож чадахгүй байгаа хөөхгүй тэгж байгаа шүү дээ та ингээ гүйцэж анализ хийх тэгэл гүйцэж хариулт өгөх эсвэл нэг янзлах зэгт зарим юм бол ингээл өнгөрөөд байгаа шүү дээ хөөе их юм завдалгүй л тийм хурдтай үе дотор бид нар орж ирчихэд байгаа хөөхгүй тэгтээ бид нар энэ тушаал дотор бол тайван байх хэрэгтэй. Энэ тушаал дотор бид нар үнэхээр нухацтай байх хэрэгтэй. Үнэхээр бид нар тэр болоод өнгөрч байгаа бүх зүйлсүүдийг дүгнж шинжлэхэд бид нар тэртээ тэр гүйцэхгүй. Яа гэвэл юмсыг чинь хурдан ингэж хүчтэй хурдтай болчиход байгаа учраас. Би танд зүгээр л Библиэс 6хан газраас л уншиж өглөө. Та өөрөө эндээс эргүүлээд унш. Тэрний тушаалууд нь үнэхээр сэтгэл сэргэмээр Түүний тушаалууд нь сүнсэнд минь хоол өгөхөөр, түүний тушаалууд нь ухаантай, түүний тушаалууд нь логик холбоостой, түүний тушаалууд нь маш боломжтой. 4.1 гэж ярихад яг боломжтой байна. Энэ улсын эдийн засаг үнэхээр сүрэхгүй гэж бид нар яагаад итгэдэг юм? Яагаад гэвэл бид нар өргөөтэй зөв харьцдаг учраас. Яагаад гэвэл бид нар өргөөнд дотроо зөв харилцааг бий болгосон учраас.
Яагадвал энд хүмүүс 11-ээ цэвэр зүрхээр ачирч хийдэг учраас энэ сүм хизээч юугаарч дутахгүй төдийгүй үндэсний дээр цонхыг нээж өгөх гэж байгаа байхгүй та ойлгож байна уу? Үндэсний дээр бурхан цонхоо нээ. Та хоёр ганцаархнаа баяжаад яах гэсэн бэ? Та хоёр үе тэмэн пичакос ч юм юу бүг палаачтай болоо яах гэсэн? Бид нэр айн өдр болгон амар гоё хоол идэе яах юм таргалах ил нэмэр штэ. Харин үндэстэн өрөөгд үндсэндээ та хоёр үндэстний өмнө зогс цоорхойд нь зогсож байгаа хүмүүс болоо хувирчихэж байгаа. Бид нэр өгч байгаа доо авч байгаа ч гэсэндээ яг энэ зөв харилцаан дотроо зогсож чадах юм бол энэ үндэстний чинь санхүн шийдэгдэх гэж штэ. Зөвхөн санхүү төдийгүй энэ үндэстний чинь амьсгал нь шийдэгдэх гэдэг штэ. Баяр хөөр байх хэсэг нь биднээс хамаарах гэдэг штэ. Уу гашуутай байх юм уу биднээс хамаарах гэдэг шин. Бид нар тушаал тогтоолыг нь дагж гэнүү энтэй за тэгээ би тэнтэй сан. Та санал нийлээч тээ энтэй. Санал нийлэл дад ийм сайхан юмтай санал нийлэхгүй бол одоо саналаар яах юм ер нь. Тийм ээ би таны тушаалын төлөө үнэхээр таны мөрийн хөтөлбөрийг бол би ёстой 100 юу юм бэ гэсэн бүлэх би 1000% дэмжиж чинь би зүгээр даруй таны төлөө би саналаа өгч чинь. Та таны хүсэл яг энэ хүсэл чинь биелэх ёстой. Та ярддаг гүйцэлдүүлдэг. Та төлөвлөсөн даруй хийдэг. Өтөр төрн хийдэг. Та яарвчлан хийдэг. Чи өчигдөр энэ тухай мэдээг байсан харин би өнөөдөр энийг шинээр бүтээнэ гэж таал хэлж чаддаг. Ийм учраас өөр урсгал өнгөрч байгаа амьдралын урсгал юу ийцсэн бөлөгт. Өчигдөр уйлжсэн бол өнөөдөр инегээл явж байгаа шүү. Өнөөдөр инежсэн бол маргааш тас сөхрүүл юм шүү. Харин бидний хатан суур бол хөдлөшгүй байхгүй. Хувиршгүй байхгүй. Тэгээ бурхан тушаалтай юу гэж хэлсэн гэж чиний уйг ушуу дуусна. Чиний уу гашуу дуусна. Бидэнд өнөөдөр зүрхэнд минь уу гашуу байгаа юу гэвэл байгаа. Бид нар хайртай нөхөр минь аврагдаасаа гэж гашууж байгаа юу гашууж байгаа. Хайртай эхнэр минь аврагдаасаа гашууж байгаа юу гашууж байгаа. Бид нар одоо янз бүрийн харилцааны нарийн төвөгтэй асуудлууд байна. Бидний зүрх сэтгэл дотор байна шүү дээ бид нар чинь. Харин бурхан тушаалтай юу гэсэн би дуусгана. Төгсгөл болно. Ирэмьягийн загтал дээр байдаг номон дээр та нарын дарлалч нь 70 жил. Өө би энийг уншхаа марч. Энэ бас нэг гоё юу байгаа. Тушаал. Ирэмья 29. Ирэмья ахыгаа уншаад тэгээд дуусгая. 29-ийн 10-аас учир нь эзэн ингэж айлдаж байна. За, дахиад айлдаж байна. Бавилоны төлөө 70 жил дуусгад. Хугацаатай байгаа зү? Буулчлагдаад явсан аймаар байхгүй. Гэтэ бид нар нэг хүнд юмд ороод ирэхээр л мөнгө юмд ороод ирсэн шиг бахираа дундаг байхгүй. Одоо яаж давнаа энэ нийгмийг? Харин бурхан хугацаатай хэлсэн шүү дээ бид нарт. 70 жил ерөөсөө 100 жил ч үрэхгүй. 70 жил болоод дуусахад та нарыг энэ газар би буцааж авчрахын тулд та нар руу ирэх болно. Өөрийн сайн үгийг та нарт биелүүлнэ. Учир нь та нарт зориулж байгаа төлөвлөгөөнүүдийг би мэднэ. Тэдгээр нь та нарт ирээдүй ба найдварыг өгөхийн тулд гай гамшиг юм бус. Сайн сайхны төлөх төлөвлөгөөнүүд юм а гэж эзэн тунх гэлж байна. Та нар намайг дагаа хэлдэ. Өнөөдрөөс эхлээд миний амьдралд болох муу бүхнийг би тоохгүй. Учир нь надад зориулсан төлөвлөгөөгөө миний аав мэдэж байгаа. Тэр төлөвлөгөө нь гай гаймшгийнх биш. Цэвэр сайн сайхны төлөөх юм аа. Таны залбирлын үг дэх үү? Одоо өөрийнхөө үгсээр бувтнахаа болиё. Биднэрт үг вэ штэ. Сүнснээ ч. Бид энийг л ярил л та тийм биз дээ. Үгүй хүчин төгөл төр үгийг л ярил л та. Тэ харъя. Өөрөө тэр хэлсэн ш намаа шалга гэж. Харъя. Бидний бурхан өөрөө хэлж би шалгуулмаар байна л да. Намайг шалгахчихдгүй. Би гуйж ээ намайг шалгаад өгөөч. Гуйж ээ би шалгалтанд ормоор байна. Тэр үнэхээр сайн бурхан. Исая дээр маш олон газар хэлсэн байлээ бурхан. Тэгээд би та нарыг хүндлэх болно гэж. Би шалгуулаа зогсохгүй тэр бүр хүндлэнэ гэж байгаа байхгүй бид нарыг. Ахтүсээ бид нар юу руу ч орж энэ да одоо үнэхээр тасрах гад ээ на санчаад байна ерөөс. Үнэхээр гайхалтай зүйлс бид нар орох гэж. Цөмөр хамгийн сүүлийн тушаал 90000 дуусахгүй байна. Яшогийг харчихдаг хөө. Яшог хараад тэгээд
жинкнээсээ дуусгах юм. Уул нь би өнөөдөр залбирна. Гэтэ энэ бол залбир л та. Энэ бол одоо гарцаа байхгүй. Йошуа номын 1-р бүлэг. Миний зарч Мосей нас орв. Дахиад эзэн ярин айлцсан гэж. Тэгэхээр одоо босож энэ бүх хүмүүсийн хамт энэ Йордны гатлан Израилийн хөвгүүд болох тэдэнд миний өгчгүй тэр газар руу яв. Гэтэ айгуу гоё. Гэтэ яг ингэж ярмаар байгаа хгүй бид нэ. Юу н та нарын удирдахч нар та нартай ингэж ярьж болох уу? Чи маргааш ир. Чи надтай уулз. Өнөө орой ир. Хамт залбирая. Тэгж хэлж танд болох уу юу? Эсвэл би айх хэвтэй юу? За маргааш ир гэж л энэ яах вэ? Завтай орлоо, завгүй орлоо. Яах вэ? Би хэлэхгүй байх уу? За яах вэ? Эзэн минь хэлэхгүй яах вэ? Эсвэл та өөрөө ч хэлчих дээ юм уу? Эсвэл би тэлэх ёстой юу? Би бол тэлэх ёсгүй л гэж боддог. Энэ өргөө бол эцгүүдийн удирдлагын дор байдаг. Чи битэтэг. Харин чи инг. Харин чи хүрээдэр. Харин чи наана сууч. Чи дугаа хайчаа заяа. Одоо бид нар энэ энээс олж гомдох хэрэгтэй юу? Намаг дугаав гэлээ. Өв норшуулгах юм байна л дөө. Гихийн орно. А за за. Дугаа байх нь надад дээр юм байна гэд дугаа олчдөг. Одоо чи яар гингүүд. Угүй би өнөөдөр бэлэн биш байна. Нэг бүр ясны нэг тийм төрслөл. За чи одоо энэ бурхны тушаалын талаар юу болж байна? Одно яриач. Угүй би яг одоо бол бэлдэв биш. Тэгэл дараа надтай уулзвал та намайг тэгж эвгүй байдалд оруулах хэрэггүйсэн ш. Яаж байгаа та одоо? Гэл энээс олоод ингээл амар асуудал үүсэл битэр ч одоо хайрлах хайрлахгүй та тоолоо. Одоо ингэмэрг байхгүй. Яг л бурхан тийм биш ш. Йошуа цаг болчихжээ. Мосенас орцсон. Одоо яв. Одоо босоод яв. Хүмүүсээ аваад га юу суугаад байгаа чи явж ажиллаа гэж. Та чи эзэлж авах гэдэг чи канаа нүлээгээд. Цааш нь хөлийн чинь уул гიშгэх газар бүрийг би Мосе дамсныхаа дагуу чамд өгсөн билээ. Өгөөгүй байхдаа өгсөн гэж байгаа байхгүй. Ороогүй шүү дээ бид нар чинь. Өгсөн. Өгөх гэж байна гэгээгүй байхгүй. Өгч магадгүй ч гэгээгүй. Өгсөн билээ. Айгуу амар. Уул нь бид нар энийг нь зөвшөөрөл явбалаас амархан байх гэдэг байгаа байхгүй. Тэгэл яг та өгсөн үү? Өгөх гэж нэ гэдэг байгаа юм биш үү? Хэрэгтэй хэрэггүй теологийн маргаан дэгдээгээл ингээ балаараа суугаад байхаар яах юм бэ бид нар. Та нарын газар нутаг бол цүл ба энэ Ливанаас их мөрөн Евфрат хүртэл хийчүүдийн бүх нутаг болох наран жарах зүгийн их тэнгис хүртэл байх болно гэж ярьж хахад яаш аа гэж баг ухаа авчихсан биз. Ийм том уу гэж. Би чамайг хайхгүй мөн чамайг орхихгүй тууштай бүгөө зоригтой бай. Тууштай бүгөө зоригтой байгаарэ. За зоригтой байгаараа миний хүү заа юу өлтрэхгүй байхгүй. Зоригтой бай, тууштай бай. Энэ нэг нэг төлөвшсөн хүүгүүддэг яриад байгаа байхгүй. Бас яв, суу, ав, эзэл, гатал, өгцөн, авцсан, яв. Тууштай бай, зоригтой бай, битээ. Ямар ч юм эрхлэх ай сонсчихно та энэ. Эрхлүүлээд яваад дөгөрөө ийе гэх юм байхгүй байхгүй. Одоо ийм одоо зих шулуун тууштай бөгөөд зоригтой бай. Дахин дахин. Учир нь өвөг дээдэст дээдэс нь өгөхөр миний амласан газар нутгийг чи энэ ард түмэнд өвлүүлэн эзэмшүүлнэ. Гагцхүү тууштай бөгөөд чин зоригтой бай. Миний зарц Мосегийн чамд тушаасан бүх хуулийг сахин биелүүлэхэд анхаарал тавь. Хаа явсан газар амжилт олохын тулд түүнээс баруун тиш, зүүн тиш бүү хазаа. Хуулийн энэ номыг амнаасаа салгалгүй харин түүн дотор бичигдсэн бүхнийг сахин биелүүлэхээр өдөр шөнөгүй түүнийг бяцлахж ав. Тэгвэл чи хөгжин дэвжиж амжилтанд хүрэх болно. Би чамд тушаагаагүй гэж юу? Уулганц тушаагаагүй. Тушаал явж байгаа юм. Би чамд тушаагаагүй гэж юу? Тууштай бүгд зоригтой бай. Хаан ясан газарт чиний бурхан эзэн чамтай хамт байх учраас бүү чичирч айхтун. За одоо харин Йошуа очоод хүмүүстэй тушааж байгаа хөө. Надаа тэр тушаасан. Харин одоо бол би тушаа. Йошуа бол өөр ухсаа байсан ш. Үйлдэл өөр байхгүй. Би бодож ила. Бүү ээ. Битгий ээ. Битээ агараа даа юм аа юу ч байхгүй. Битээ. Йошуа чи битээ. Би чамтай үргэлж хамт байна. Энд нэг өгүүлбэр байгаа. Амьдралыг чинь туршиж чамайг хинч эсэргүүцэж чадахгүй гэсэн ма. Яг энэ Йошуа номын 1-р бүлэг дээр. Тушаа.
Яошуаг амьд байхад хэн ч эсэргүүцэж болохгүйгээс сүнсний ертөнцид тушаал гарцсан байхгүй. Тэгэхээр бүгд тэр тушаалаас айна гэсэн үг. Яошуа хэн ч эсэргүүцэж болохгүй. Мосе бол ерөөсөө төрөөл эсэргүүцэлтэй тулгардаг хүн байсан байхгүй. Төрөөл үхлийг эсэргүүцэх хэрэгтэй байсан. Төр хааны ордон төрөө дараад нь тэр өөрийнхөө арт өмнөд тэрсэлдсэн. Дараа нь Египтийн хаанд хөөгдсөн. Дараад нь тэр буцаж ирсэн. Египтийн хааны байнгын эсэргүүцэлд ор. Өчнөө гамшиг болгож ээж арэ гэж авч гарсан. Дараа нь цөлд өөрийнх нь арт өмнө Мосег үргэлж эсэргүүцдэг байсан. Мосегийн ачаа тэр байсан байхгүй. Харин Йошуа бол огт өөр угсаа байсан юм аа. Йошуаг ган гэж нэг ч хүн эсэргүүцэж чадахгүй байсан. Хүмүүс гарч ирээ хэлсэн ш Йошуа чи бол бидний удирдагч. Бидний дундаас хин нэгэн чамайг эсэргүүцэх юм бол бид нар ална. Та нар тэр тушаалыг уншаарай. Ална гэж алах байхгүй яг ингэ. Амийн тасална гэсэн. Бид нар устгана. Хүйс тэмтэрнэ тэр хүмүүсийг. Одоо хүмүүс чамайг тэрсэлэхэд бид нар чамайг өмөрж басна гэж. Бидний сүм чуулганыг, та нарын сүнсний эцгүүдийг, та нарын сүнсний удирдагчдыг, та нарыг бие биенийг чинь, бие биенийх нь эсрэг болгож байхад бид нар яг ингэж л хариулах ёстой. Тэр чинь миний сүнсний эцэг. Чи тэр хүний талаар ингэж ярих ёсгүй. Бүр ингэж өмөрж. Би ч гэсэн хүүхдүүдээ өмөрөх ёстой. Танаа хүүхд чинь тэгж ярьж ийлээ. Та нар тэгж заад юм уу? Миний хүүхэд юу гэж ярих нь хамаагүй чи ойлгоогүй байна. Дараад нэг хүүхэдтэйг ярьж болно шүү дээ. Тэгэхээр Йошуа өгсөн тушаал бол аргагүй өөр угсаа гаралтай хүмүүст ирж байгаа учраас тэр израилчид өмнөдөө бурхны эсрэг үтчихсэн. Мосегийн оронд өөр хүн байсан ч тэр эсрэг үтчихсэн. Цэрэн байсан ч эсрэг үтчихсэн. Баясаа байсан ч эсрэг үтчихсэн байхгүй юу? Яг л цаад эзний эсрэг үтчихэд байгаа шүү. Тийм төслөө үеийнхнийг Мосе үтчихсэн. Тэр бурхан тэрэд Мосегийн өмнөөс шийдлээ газар дээр нь хийдгүү байсан бол Мосе бисгүй байсан. Харин Йошуа бол тийм биш. Яг л зориг нь үеийн өөр, газар нь өөр, зориг нь өөр. Бид нар одоо цөлийг тулах гэж байгаа шүү. Бид нар амсгүй газарсаа ороод шинэ үндэстэн гэдэг юм болох гэж байна. Шинэ хуйлтай, шинэ хаамжлалтай, шинэ эрдэнэшилтэй, шинэ удирдлагатай, шинэ засаглалтай тийм үндэстэн бий болох гэж байна. Эдийн засаг бүх талаараа огт өөрөөр ажилладаг. Тийм үндэстэн бий болчихж байгаа учраас бид хууль гэж бүх л өөр хуулийн номыг бичүүлээд бурхан Мосе цээжлүүлээд бүх ард нь уншиж байна. Учир нь Йошуагийн үеийн багтун. Тэгэл бурхан чи битгий ээ. Энэ чинь Мосетэй хамт явж ирсэн үеийн чинь огт өөр юм аа. Түүний тушаалууд бидний сэтгэлийг баясгах хэрэгтэй юм аа. Түүний тушаалууд бидний амнаас гарахгүй байна. Бидний тушаалыг нь барьцах хэрэгтэй. Бурхан эсвэл Йошуа аа чи зэргийн бэлтгэж авах хийж мэрэх чи энэ жоохон байлгаж майлтаа чи яах вэ? Өдөртлөө аккаунт нь хэдэн ч бас урчмаар ахын тийм байна. Гүйгү. Мосед би хөл өгсөн байгаа. Тэрийг чунгаан бат барьцах. Юу гэсэн үг болох нь ухаа. Өөрийнхөө биеийн чинь тийж ясандаа уусгаж ав. Тэгээ ч явчихсан. Одоо бидний амьдарч байгаа энэ үе юм байна. Тийм амжилттай үе байна. Түүнээс хүмүүс бол өнөөдөр эхлүүлийн оролт үүссэн. Тэр оролтууд нь хүн төрөлхтөө сайжруулахгүй. Эсрэгээр юм. Харин эзэнд найдагч, эзний хууль дээр анхаарлаа байдаг тэр хүмүүсийн үе ирж байгаа. Тэр нь ерөөс нь юм аа. Гүтлүүдэд үгүй тийм одоо амжилттай хэвчих. Бурхан өнөөдөр бидний бидний эсрэг зогсож байгаа бүх зүйлсүүдийг хөлийнхөө дор оруулж байгаа. Бүрэн боломжтой гэдэг тушаалуудаараа дамжуулж байгаа юм байна. Хүчин зовлон, хөдөлгөөнтэй санхүүгийн хямрал, сэтгэл санааны хямрал, өдөртлөгийн хямрал, өдөртөөсний хямрал, бүх зүйлийн хямрал бидний замаас зайлсан байх ёстой. Зам тэгшилж гээ. Бид нэр гүйхгээ хүчээ авч гээ. Бид нэр гүйхэд бэлэн болж гээ. Би таны ямар нэгэн олж харсан байхаа гэж найдаа. Таны ямар нэгэн зурагсаж орж ирсэн байх. Хатын сүм яг л энэний төлөө байгуулагдсан. Бид нар яг энэ цаг энэний төлөө байгуулагдсан. Бид нар энэнийхээ төлөө л амьдрна. Амен.
Тэгээд Христтэй үүлэн дотор үхлийн үзбүү уулцсан уулцсан. Үхсэн ч тэр яах ч бид нар. Христ ирэхэд үхснэг нь эхлээд амьсан гэж байна шүү. Тэгээд эцэст нь устгах хэрэгтэй дайсан нь үхсэн. Үхэл үхэл байхаа болох хэрэгтэй. Аха. Хайртаа бид нар сайн татгалзаж өгнө. Таны тушаал үхээр гайхалтай хичээх энгийн өрсөө ямар практик, ямар логик, ямар сүнслэг, ямар гайхалтай, ямар хүчирхэг бай. Тийм учраас хайртай аваа. Та тогтоосон, та төлөвлөсөн, та зорилго тавьсан, та айлсан, та туух гэсэн, та заавал үүсэх юм болно. Бидний өнөөдрийн хийсэн энэ үг нэг бүр Монгол үндэстэн дотор хамгийн түрүүнд бидний амьдрал дээр сүм чуулган дотор сүм чуулганууд дотор утгаараа хэрэгж байгаа бодтой харагдгүй байлтгүй үнэрлэхгүй болж гарч ирж байгаа юм. Та өөрийгөө зүтгэлээрээ сүмд ороосон байгаа гэдэг хааж байна. Та шийдсэн байна. Одоо тайзан дээр та тоглож байна. Тайзан дээр та үзүүлж байна. Одоо бол таны харагцаг, таны бишрэх цаг, таны ахмаарх цаг, танаас мэнэж, танаас сүдэх цаг байна. Амен. Мөнхийн эцэг минь ээ. Бидний яг энэ үед төрүүлсэн тань байж байна. Яг энэ он цагт, яг энэ одоо үед бидний төрүүлээ. Та бидний дотор энэ зорилгоо гүйцэтгүүлэх шийдэн тань байна. Та бидний цоошин үүлдэр өгсөн. Та бидний цоошин дэс дараалал дотор гаргаж ирж байгаа учраас таарах. Бидний бас мэлхий сэтгэлийн дэс дараалалтын дагуу очиж байгаа. Хайлч наа. Хайлч наа. Бид таны эзэмшил ариун. Бид таны сонгогдсон үгсаач нь. Бид таны өөрийнхөө гараар гаргаж ирсэн шин үүлдэр. Бид таны тавьсан суулгацууд юм аа. Амен. Би Есүс Христ юм ярьж байна. Амен. Амен.